Сайн байцгаана үзэгчдээ. NTV төлөөстэй хамт байгаа өрх мэдгчдээ баярлалаа. Улаанбаатар ярилцлагын хэлж дугаар эхэлж байна. Өнөөдөр манай өрөөнд жижигчин амар сайх ирсэн байна. За, сайн байна уу та? Сайн байна. За. Шүтэнстэй гараа гаргаж. Баярлалаа. Сайхан үлчиж байна. Сайхан үлчиж. Сайхан үлчиж. Үлч. Энийг нь тавьчих уу? Ийм үе ш хэрэг болчихмоо. За. Сонь сайх юу та? Нам 50 байна да. За, урд ерөөхдөө бол нам гүм байна. Хэсэг бүжгнүүлээд нэг гарч ирдэг нэг уй байгаад гэх шүү. Аа. Нэг ингээд аль нэг нам тэрэг болох үед гарч ирдэг нэг уй байх шүү. Одоо сонголт дууссан учраас хэсэгтэй ч юм уу гэх шиг. Ордоо ер нь юу хийж байна? Юу үлдэж байна? Сонь сайх. За, одоо хувийн уран бүтээл гэх юм уу? Одоо хийж байгаа ажлаасаа ярих юм бол 18-19 онд 2 кино хийсэн. 17 онд бас 1 кино хийсэн. 17 онд хийсэн кино маань одоо 2 сард Японд яр нээлт хийх гэж байгаа. Франц, Японтай хамтарч хийсэн нэг уран бүтээл. Өөрөө зохиол нь бичсэн. За, сайн ковидос болоод ингээд бас юу тааш. Юу тухай зэтгүүтэй гэнэ? Энэ бол одоо 45 оны энэ юуны 2 дугаар дай Монгол одоо Японы хооронд болсон дайнд олцогдсон Япон цэрэг. Тэгээ Монголын нэг юм хөдөө хэр амьдрдаг нэг хүүхэн. Хоёрын тухай. Тэгээд ер нь бол миний амбиц бол энэ дээр бид нар бас ингээд гаднаас зөв тусламж аваад энэ монголчууд одоо нэг тиймэрхүү байдалтай байдаг шүү дээ. Тэгээд бид нар цагтаа бас ингэж тусалж явсан шүү. Цагтаа бас хайрлж явсан шүү гэдэг. Тиймэрхүү санаатай. Тэгээд энэ зохиол маань бас энэ кино маань нодлон дууссан байсан. Тэгээд одоо маань ковидос болоод бас ажиллагдаад. Нодлын яг үдэд бид нар Германы Хайдбергийн кино фестивалаас хоёр гол шагналыг авч Германд анх нээлттэйсэн тийм гэнэ. Одоо хаа нээлттэй игээ дараа нь Монголд орох юм байна тийм. Бид нар Японд нээлттэйсэн дараа. Энэ кино тоглосон гол дүрийн эрэгтэй жүжигч нь бас Натта зүг тоглосон жүжигч. Каны шилдэг эрэгтэй дүрийн шагналыг Азаа санх удаа авсан. Ягараа юу яа гэдэг жүжигч. Японы бас маш алдартай жүжигч тоглосон. Тэгээд тэр маань бас дахиад нэг дундуур бас нэг кино тоглоод тэр киноных нь нээлтний дараа манай кино орж ирж байгаа байх тийм. Уран бүтээл ихтэй л өндөр ажил ихтэй л яваад байгаа юм байна. Ер нь сүүлд бид нар чинь ингээд мэдээллүүдийг ингээ хараадхаар уран бүтээлчтэй холбогдох юмнууд гэх юм бол хоёулаа цаг үеийн асуудлаас эхлээд яриад явъя гэж бодож байна л да. Шинэ жилийг хорих тухай нэг ярьсан чинь манай урлагийнх их эсэргүүцлээ шттэ. Та тэрэн дээр ер нь ямар байр суурьтай байна? Ер нь одоо шинэ жилийнтэй холбоотой урлагийнх нэг ер нь хийх ажлыг нь зогсоолооч гэдэг юм а. Та бол уран бүтээлийн ажилтай л байгаа юм байна. Одоо шинэ жил гэлтгүү. Одоо би зүгээр тгийж бодсон шүү дээ. Одоо ингээд энэ ямар нэгэн эдийн засгийн хямрал болж байгаа гэдэг тийм. Яг 8 оны хэмнэл ч юм уу. Одоо энэ ингээд ковидос олсон юм том хямралууд. Энэ дээр болоо би өөрөө бас ийм хичнээн төлөө уран бүтээлч гэсэн ийм шинэ жилийн арга хэмжээ одоо ямар нэг найр хөрм хөрм дэр очиж үзээгүй уран бүтээлч. Киноны ажиллас өөр би кино урлагийн салбарт өөр ямар ч бизнес хийгээгүүр 22 жил зүтгэж байгаа. Сургууль төгснөөс хойш. Тэгээд ер нь бид нар чинь байнга л юм хямралтай байдаг. Миний хувьд л. Тэг киноноос киноны хооронд. Тэгэхээр ингээд ковид болоод ч юм уу эдийн засгийн хямрал олоход бусад салбарууд хямарж ийн л гэж байна. Тэгтээ бид нарт яг бол бага гараал. Тэ бас яг үнэндээ бол сая яг ковид болоход бол бид нарт кино театр хаагдал. Бидний лангуу байхгүй болол. Тэгэд кино урлагийн салбар болон аялал жуулчлал дээр нь одоо манай энэ спортынхан гэдэг юм бид нар болж байгаа хэсэгсэн. Тэгээд одоо би Twitter дээр уншсан л да ингээл нэг хитэн жүжигчтэй нэг ийм bubble нэг юу дарж байгаа хитэн зургийн 50 гоотыг хийх юмгүй ацнууд өдр гэж бичиж байгаа гэж болохгүй байхгүй. Хүний амьдрал шүү дээ. Ялангуяа энэ Монголын уран бүтээлчид бол хэндч гай болохгүйгээр өөрсдийнхөө зах зээлийн хуулиараа ажил амьдралаа залгуулад явж байгаа хүмүүс. Тэгээд эднэр ямар байх нь муулч муулчад үзэх болохоор тэд нэрээ гал үздэг. Тэгэхээр би эндэр дээр бол яг хөөр зэрэг ямар шийдвэр гаргаж бид нар тэрийг таах хэрэгтэй. Гэхдээ тэрийг жааж хийж ч юм уу тэрийг бид нар олон нийтийн эвл мэдээлэлээр тэгэж шүүж болохгүй шүү дээ. Шүүж болохгүй. Тийм. Шүүхгүй байх шалтгаан байгаад байна уу том? Шүүгээд яах юм? Яг хөө таны бодлоо хэлэхгүй байх нэг шалтгаан байна шүү дээ. Гэхдээ би өмөрч шүү дээ. Би тэдний ха талд байлгүй яах вэ? Хэцүү шүү дээ энэ чинь. Дандаа чөлөөт уран бүтээлч. Өнөөдөр дарамын чадвар хэдэн жүжигчтэй билээ. Босоод бүх продакшнууд бүгдээрээ л одоо хувийн уран бүтээлчд би таас уран бүтээлчд явж шүү дээ. Бид нар маань ч гэсэн. Үний амьдралын карманд нөгөө хөргөчтэйгээ хоолыг нь арах юм бол
хэцүү. Амдрал хэцүүд чинь. Тэгээ би түрүүн энийг албаар гаргаж тавьж байгаа. Одоо энэ ирхвэрж байгаа хүмүүс бол таны шүдэн зурдаг асхуулаад. Үндсэндээ бол би таныг тэр Монгол Ардын нам, одоогийн ирхвэрж байгаа намыг сонгуульд ялхад, хоёр удаа сонгуульд ялхад бол нөхөр хүчтэй нөлөө үзүүлсэн гэж бодож байгаа. Та өөрөө тэгж боддог уу? Би тэгж боддог. Яг тэгж боддог уу тий. Тэгээд энэ дээр одоо жишээлбэл яг тэгж зүтгэсэн гэж хэлэх нь ааш юм тийм ээ. За бүр анханаас нь ярья. За одоо тэр хэлэхгүй байгааг хоёул төгсгөлд нь сүүл рүү нь ярина. Анх эхлээд арчилсан нам. Арчилсан намын одоо арчлыг тий бид нэр арчлын дуу хоолойг та бол хүмүүс төргсөн тэр Канадын нэг рекламыг, брэнд рекламыг монголчлоод төргсөн. Маш хүмүүс төрсөн. Тэгээд таныг ингээд арчлыг дэмжиж байна гэсэн чинь дараа сонгуулаар би юу ч үгүй гараад ирсэн. Энэ хоёрын хооронд тэгж хурдан хувьсахад юу нөлөөсөн бэ? За хамны үл уушиг нэ. Асууж байгаа юм чинь би хариулах хэрэгтэй. Энэ юу ч нуухгүй ярина. За хувьсахад юу нөлөөлсөн бэ гэдэг бол нэг дууд маш чухал. Хоёрдоорт энэ хурдан нь удаан уу гэдэг нь ерөөсөө чухал биш. За яг чиний хэлдгээр эхнээс нь ярьлаа гэхэд өнөөдөр ингээд артчлал одоо Монголын арт түмний цагаан морин жилийн тэр хувьсгал өдр гэж ярьдаг те. Тэр мэр бол одоо ингээд үнэхээр Монголын арт түмэн монголчуудын одоо хэдэн зуун жилийн өмнөөс мөрөөд зүсэж мөрөөдөж ирсэн эрхчлөлөө өөрөө тусгаар байх. Энэ болгоныг одоо гүйцэлчүүд авчирж ирсэн том хувьсгал болсног л болсон үнэ. Энд одоо бийж гэлтгүү бүх хүмүүс л баярлан талархан өөр өөрсдийнхөө дууг хоолойг өргөдөг. Өргөсөөрч ирсэн. Өргөсөөрч байна. Тэгэл би 10 би 8 онд би сонгуульд явчихсан хөөхд. 12 онд, 13 онд. Тэгэл би 12 оны сонгуульд би ажиллахтаа одоо энэ сайхан билэг энэ Дээ Эрдэнэ нутгаа тэртэвч би ингээ ажиллахтаа би арчлыг арчсан нам гэж харж ирсэн байхгүй. Арчил бол арчсан нам. Бид нар угаасаа тэгж харж ирсэн. Хамгаалагч сахиулн юм байна. Тийм энэ авчирсан хүмүүс нь одоо Монголын арчлалын одоо хан хэрэм багнан. А тэгээ би ингээ ажиллаад энэ хооронд ингээ харахтаа эдгээр зүгээр хэсэг бүлэг хүмүүсийн ашиг сонирхлын нэгдэл юм байна гэдгийг би олж харсан. Энэ ч арчил биш юм биш үү? Биш биш үү энэ хүмүүс? 12-аас 16 онд Монголын эдийн засаг хас хоёрлого ортлоо, доош орлоо. Нэхийний үн 500 төгрөг хүрэхгүй боллоо. Хичнээн олон компани захирлууд шоронд оров. Хичнээн олон сэтгүүлчдээ тэдний шүв. Тэ? Хана нүг арчил. Тэгээд одоо таны хэлж байгаагаар би одоо урамж шаарвсан те бол тэр хүмүүсээ гэдэг нь дэмжсээр байх байсан уу? Өнөөдөр би энэ эрдлугаг дэмжих байсан уу? Өнөөдөр би энэ хилийн цан гарч хашгираад байгаа сайхан бэлэхгүйг би дэмжих байсан уу? Би арт түмний амьдрал юм доошоо ороод байхад би стил тэдний талд байгалах байсан уу? Тодорхой ярина гэсэн шойлоо. 14 оны цэнзэргүй яриа нэвтрүүлгээр орж исэн та. 14 сонгуулиас 2 жилийн дараа. 2 жил ч болоогүй байсан. Тэр үед та яг би бол энэ хүмүүсийг дэмжихгүй юм байлаа гэж нилээ. Би бол арчлалыг дэмжинэ. Арчсан намыг дэмжихгүй гэдэг байр сууриа сонгуулиас хойш 2 жилийн дараа илэрхийлж исэн байна. Тэгээд тэр шалтгааны асуугаад байгаа. Та яагаад дургуутсан бэ? Яг юу болсон юм? Дам яраа яваад идэг л та. Таныг тэр мөнгөн дээр тохиролцоогүй гомдсон, өгнө гэснээ өгөөгүй гэж. За яах вэ? Тэд нь бол тийм асуудал байгаа. Одоо тийм жижиг юм руу яриад байгаа тийм. Тэгтээ наа чинь тийм байгаа байхгүй. Гэхдээ ер нь бол чи жишээлбэл итгэл үнэмшлэрээ тэ өөрийнхөө нүүр царайгаар олон нийтийг байлдан дагуулж тэ авчирсан газар чинь эргээд их орно тонгорж унгахад одоо яах вэ? Тэ? Нэгдүгээр асуудал. Нин нэгдүгээр асуудал. Тэр миний цалин морж байгаа тэр сайхан бэлэггүй илбэгдэрж байгаа тэд нар бол одоо над би бол жижиг юм байхгүй тэдний хувьд л тэднэр тэр байтугай энийг одоо мөрсөн байна шүү дээ. Тэр бол ойлгомжтой. Хитийг өгнө гэдэг үгүй. Тэр асуудал биш. Тэр асуудал биш үү. Ингээд тэнд уур үүссэн. Одоо хүмүүсийн одоо дүгнж байгаагаар бол тэнд уурлаад уурлахта өдгөө амтд ерөөсөө над их орног инглээ гэдэг хоёрдугаар асуудал. Тэр үед энэ зэсийг унлаа. Нөхцөл байдал эрдэнд ордлоо тий. Арчсан нам биш юм яа гэдэг чинь гэдэг дүгнэлт чинь мөнгө өгөөгүй гомрохол дээр үүссэн дүгнэлт юм биш үү гэж асууж байгаа. Аа. Аль аль нь тэр дүгнэлт мөнгө гэхтэй эхэлнэ гэж.
хэрэггүй байха бид гэж бодохгүй. Өнөөдөр ардсан намд миний хинч байсан би дуурал байсан. Мөнгө өгсөн бол танд. Мөнгө өгөөгүн ч болсон юм. Хэрвээ мөнгө өгөөд за намайг гомдсон гэж энэ. Мөнгө өгөөд энэ хүмүүс эх орноо хөгжүүлсэн бол би тэ яах вэ? Эх орноо хөгжүүлэхэд 2 жил хангалттай юу? 4 жил хангалттай шүү. 2 жил та 2 жилийн дараа байр суурь хэлсэн байлаа шүү дээ. Хангалтгүй шүү. Хангалттай шүү дээ. 2 жил үү? Ямар нэгэн шийдвэрөд гарахад хангалттай шүү дээ. Тэ? Яг шийдвэрүүд эхлэл тавьж болно. Зүг өргөс авсан юм шиг хөгжүүлч нь гэж байхгүй гэж хэлж байгаа шүү дээ. Тэгвэл ямар нэгэн шийдвэр эдгээр чинь хууль босруулах хэрэгтэй. Бодлого босруулах хэрэгтэй хүмүүс. Тэ? Хитэн засаг солигдож байна. Тэ? Хин энийгэ барьж идэж байна одоо. За бид нар нүдэн дээр илэл байна шүү дээ бүхэн. 16-аас 2020 онд таныг би юу ч вэ гэд нөгөө талын төхөчөнтэй хамт ажиллаад нөгөө шторкыг хийж явах үед бол 16-аас 20 онд Монгол орны хөгжил бол дээцгтээ хүрсэн юм байна тийм үү? Өөр хэмээн явж байгаа гэж хэвээр харж байгаа шүү дээ. Яваад л байгаа. Ер нь зогсцсон удаа байхгүй л дээ сүүлийн 30 жил тий. Яваад л байгаа тий. Яг төлбөрөө хийцэн учраас өгөөд байгаа учраас муу нь бол харагдахгүй юм шүү танд. Байж тээ. Муу юм зөндөө байж тээ. Би тэр ихсээ хангалттай хэлж байгаа шүү. Тийм. Тийм. Чи одоо миний сая 20 онд хийсэн рекламуудыг үзэх юм бол тэнд дотор би новш гэж байгаа л би хэлж байгаа шүү дээ. Ийм новшийн дотор байж таа гэдгийг хэлж шүү дээ. Тийм, нам дотор тийм байж шүү дээ. Энэ олон хүмүүс дотор чинь сайн юм уу янз бүрийн юмнууд байна. Гэхдээ би нэгдүгээрт би намайг одоо уран бүтээлч гэдгийг хажуудалтаа тавьчихье. Жүжигчин гэдгийг авчихье. Аа тэгэнгүүт хувь амар сайхан иргэн хинбэ гэдэг. Би бол нийгмийн маш идэвхтэй хүн. Нийгэмд би дуу хоолойгоо өргөдөг. Өнөөдрийн сонгуулиар гарч байгаа намайг сонсож байгаа энэ цаг үеийн миний бас үзэл бодлоо илэрхийлэх нэг давцсан байгаа байхгүй юу? Энд хүмүүс намайг сонсдог. Өнөөдөр ингээд маш олон жүжигчид энэ тухай ярьдаг. Жүжигчин биш улс төрчд өөрснөө нэг дэлгэснээ өмнө гарч ирж байгаа л яриаддаг. Эднэрийнхээ эднэрийн тухай ярихгүй зөвхөн миний тухай ярьж эхэлдэг хүмүүс. Яагаад гэвэл би үзэл бодлоо илэрхийлж байгаа. Би бүх текст өөрөө бичдэг. Тийм учраас л хүмүүс нааш хатагч байгаа. Нөгөө улс төрийнхөө бодлого одоо шийдвэр те өөрсдөө мөрийн хөтөлбөрөөр өөрсөлдөхгүйгээр зөвхөн хувь үзэл бодлоо илэрхийлсэн уран бүтээлчрүү дайрч эхэлдэг байхгүй. Тэрэг та атак дайрлт гэж авч үзэж байгаа юм. Би тэрийг хүмүүсийн үзэл бодлоо илэрхийлэх нэг том бас одоо сувг гэж харж байгаа ч гэсэн би бол ийм байр суурьтай байдаг. Одоо жишээлбэл ингээд Facebook ч юм уу надруу нэг тийм дайрлт ирдэггүй л дээ. Ер нь сонголын үеэр бужигнаал ингээд дуустай. Тэгээ ингээд харж байхад бол ингээд хүмүүс ал үзэл бодлоо илэрхийлж болно. А гэхдээ доромжилж болохгүй. Тийм ээ. Өнөөдөр ардсан нам. Одоо тэр цаанаас нэг хүний зураг зохиогоо тэнэ л дээ. Би тэрийг л хэлчихье гэж. Өнөөдөр ардсан нам бидний итгэж сонгосон нөгөө ардчлал, нөгөө хүний эрх хэрэгжилөөг дээдэлдэг. Тийм ээ. Энэ ардсан намаа сонгосон гişүүн. Сонгогдсон гişүүн. Лодой самбуу гэдэг хүнийг шодой самбуу гэж олон нийтийн хэвлэлдэр хэлэх болтлоо тийм моралын дортолт орсон ийм нам байна шүү дээ. Энийг ганцхан би хашгирч гарч ирээд ингэ сольчиход байгаа юм биш. Энийнд арт юм аль хэдийн дүнгээ тавиад хоёр удаа одоо дүнгээ тавьсан байна шүү дээ. Тэгээ энэ чинь хүмүүс тэнэг биш шүү дээ. Харж байна. Таныг би нөө нэг ингэж тайлбарлах болов уу гэж бодсон юм. Би бол уран бүтээлч. Нэг навчааж үжигчин сайн 20 оны сонгуулийн үеэр машинда нэг бичлэг хийгээд бас нэг шүмжил төртлөө шүү дээ. Би жүжигчин уран бүтээлч хүн. Ажлаа хийлээ. Хөлсөө авлаа. Ерөөсөл ийм зүйл үу гамаа гэж. Танаас асуумар санаж та итгэлгээ кино үйжсэн. Итгэл гэж таныхаар юу? Сонь асуулт байна тий. Итгэл гэж За би нэг жоохон бодож байгаа хэрэг л тэгөө. Айгүй хэлээ. Цаашаа ярих гэдэг юм л. Их юм ярих хэрэгтэй шүү дээ. Чи ярьслагч тойлонд нь цаг байна. Итгэл. Итгэл гэдэг бол шүү дээ тийм ээ. Зүрхээ чагнах асуудал ерөөсөө биш. Итгэл гэдэг бол байнга шинчлэгдэн хувирч байдаг, тэрийгэ мөн чанарыг таньж идэх тийм процесс. Итгэл гэдэг бол байгаа юмда итгэхийн нэр биш. Өнөөдөр ингээд жишээлбэл аягүй хэзээ амархан тайлбарлахад бид нар одоо нэг хөдөө явж ялаа гэж бодоход энэ зам тэр газар хүргэнэ гэдгийг бид нар хинэн ч мэдэхгүй ч гэсэн хүргэнэ гэж итгээд явж байгаа тэр хинт ч харагдаагүй зүйлдээ итгэхийг л итгэл гэж байгаа. Бас хүндлэл те хүмүүсээ үүсгэх юм бол хамгийн хүндлсэн хүн дэ хүн итгэдэг. Үгүй хаа. Тэ итгэсэн хүн дэ хүндлэл энэ итгэл бол маш хайр юм болов уу гэж. Одоо ялангуяа тань шиг библи судалдаг хүмүүс бол энэ талаар нэлээд том
ихтгэл юм эсвэл энэ талаас нь тайлбарлах бас нэг өөр. Тий, ихтгэлцэл тий. Яг гоо ихтгэлийн ерөхийн асуучлаа уучлаарай. Тэгээ ямар ч хэсэн их том хайр юм байна л да. Танд хүмүүс итгэдэг юм байна л да. Хэдэн улс төрчдийг хараад юу ч гэж хэлжээс итгэхэ байчих ч л да энэ хүмүүс чинь. Тийм учраас энэ улс төрч чинь урлагийнх нар сонгуулаараа үгээ илүүлдэг юм байна л да. Яг тэгвэл тэд нарт итгэдэг. Хүний итгэлийг эвдэх муухай биш үү? Би хүний ч итгэлийг эвдэг. Эвдэггүй юу? Одоо жишээлбэл арчсан намыг дэмжигч танд итгэж байсан. Арчсан намыг одоо түгэ болгож ирсэн тий. Арчлын үнцнийг түгэ болгож ирсэн хүмүүс. Энэ хоёр нам чи хоёулаас үзлүүдлийн асрах зөрүүтэй хоёр нам. Тэр хүмүүс. Дараа нь таны шүдэн зураа гараад ирэхэд цочсон. Та тэр мэдээллийг бол атакалсан гэж авч үзэж чинь. Тэ? Гэтэл эн чин нэг итгэлийг нөгөө талаар ингэж ургуулж байгаа, өөрчилж байгаа хэлбэр мөн үү? Биш. Биш юм уу? Биш тэ. За. Эн чин биш тийм ээ. Би байгаа фактыг ярьж байгаа байхгүй. Энэ дотор ийм байна. Энэ өнөөдөр бидний арчил гэж итгэсэн ах нар шуудад хийсэн үхрийн ивэршиг тэ. Би бийнэ ингэж байна. Ийм юм болж байна гэдэг. Тэгвэл би тэр хүмүүсийн итгэлийг одоо дагаад чиний гар тэ тэр хайр хүндлийг дагаад ийм байдлыг хэлэхгүй байх нь ёс зүйтэй хэрэг юм уу? Тий, нэгтэл та. Би тэгэхэр би хэн болж хувирах юм? Тийм ээ. Өнөөдөр би чамайг буруу явж байвал буруу явж байгаа чинь хэлэхгүй ахын дайрхуугаа яваад ий гэвэл би хэн бэ? Энэ чинь тийм л асуудал. Энэ өнөөдөр харал та. Би 16 онд л би энийг дуурж исэн юм шин. Өнөөдөр би байтугай 60 хүрсэн сосруу арах ах маань тэнгэ гайхаа сууж штэ. Тэ? Өнөөдөр энэ нам, өнөөдөр арцсан нам бол арцсан нам байтугай биднэрт олон нам хэрэгтэй. Би арцсан нам дотор миний өчнөө олон сайн найз нөхөд танил тал, тэ? Одоо юу яд тийм мэдлэг чадвартай боловсруучмуд байна. Зөндөө байна. Тэ эднэр маань хаа нэг юм бэ? Энэ нам шинжлэхдэг ёстой. Энэ нам хүмүүсийн итгэл найдварыг буцааж авчрах ёстой. Энэ чинь өөрө арцсан тогтолцоотой улс байна тийм ээ. Олон намын системтэй улс байна. Тэгэхэд эднэр өөрснөө анхааг байна шүү дээ. Өөрснөө дотор яаж хагарч бутаж өөний өөрснөө одоо бид нар харлаа шүү дээ. Би нэг дахиад одоо ярих болчиход. Тэгэхээр би энийг хэлэхгүй байх нь одоо зүг байсан юм уу? Тэгвэл та итгэл үнэмшлэрээ аливаа уран бүтээлээ хийж ийн уран бүтээл гэхээс илүүтэй одоо энэ суртал ухуулах сурчлага гэж сонгуулийн сурчлагыг итгэл үнэмшлэрээ хийд юм байна тийм үү? Мөн биш. Энэ хоёрыг чинь би эренбийн дарааллыг л асууад байна л дээ. Би өөс тийм ээ. За уран бүтээлчийг одоо тавь. Би зураач байлаа гэж бодъё. Нэг дуурт би дуртай хүнийхээ хөргийг зурна. Дуртай хүнийхээ үргийг зурж байгаа. Хэн надад таалагдж байна би тэрнийхээ үргийг зурна. Хоёрдугаар миний үзэл бодолтой таарж байна. Гол нь миний үзэл бодол. Би хэний ч бичсэндээ гэсдэг юм шүү дээ. А би бичсэндээ гэсэн дээр засвар бас авдаг. Чи яг нэвтрүүлгээ монтажлахгүй гаргаж байгаатай адилхан. Маа өглөө би ийм юм бодож байна. Та нартай харин таарж байна. Би бол ийм бодож байна. Давай болж байна. Тэгвэл уншина. Энэ нэвтрүүлт миний итгэл үнэмшил маш чухал. Тэгэхгүй бол би дараа нь тэр төлбөр тооцооны асуудал. Тэр бол тэгэл мэдээж ажил хийж байгаа. Гур мэтэлж ажил хийж авч байх л асуудал. Тэгэхээр одоо энэ Монгол Ардын намыг арчлыг бичүүлнэ гэж та итгэж байгаа юм байна тий. Итгэсэн юм байна тий. Би өнөөдөр одоо хэн нэгэн бурхан ч юм уу эсвэл Чингис хаан шүүн гарч ирээл энэ улс орныг сэт хөдлөл хөгжүүлчихнэ гэж хэлэхэд бол надад бол чиний дотор юу амар байгаа яг айтлах юм баг. Гэхдээ өнөөдөр би ингээд шүдэн зурж гарч ирээд би үннийг хэлсний төлөө өнөөдөр бид нар нэг жил бид нар утаагүй өвлчлөө. Бид нар бас нэг энэ ковидоос бас өөрсдөө хамгаалчлаа. Бас хэрэгтэй хэрэггүй хүмүүсээ бариад хориод тий бас ял хувийг нь өгч юм. Тий. Тэгээ нөгөө бас хоёртой байсан эдийн засгч нь аваа дээрдэж эн чинь бидний яг харан хүний карманы мөнгнөөс 5000 төгрөг аваад киногоо үзүүлдэг нац чих хүнд маш их мэдрэгддэг байхгүй. Би баяртай баг. Би энэ улсаас явъя гэж бодчихсон. Би энэ утанд 5 хүнтэй яаж тэжих. Тий. Би явъя гэж бодчихсон. Тэр чинь утаагаа өргөж надад маш таатай байсан. Явж тий. Хэрэггүй байна. Энэ чинь болж байна. Хүнд би энэ хүмүүсээр тэр байтугай өнөөдөр би өөрөө өөрхөн салбар би энэ салбараас өөр хаз өөр салбар мэдхгүй учраас би энэ талаа ярьж байгаа. Өнөөдөр бид нар 30 жил соёл урлагийн яамгүй байсан. Соёлын яамгүй байсан. 13 онд бид нар 1 жил соёл урлаг аялал жуулчлалын яамтай байсан. Өнөөдөр киноны хөвөл хийх гэж чинь энэ хүмүүс нууц сайнч тий? Надад талархалтай байна. Би баярлж байгаа энд. Өнөөдөр ингээд урлаг руу орох гэж байна л да. Өнөөдөр аливаа улс их орны хөгжил дэвшлиг тодорхойлдог цорын ганц зүйл нь урлаг гэдэг. Тэр тусмаа кино урлаг гэдэг. Өнөөдөр сүүлийн 30 жил манай Монголын кино урлаг бол
хинний ч одоо тус дэмийг авахгүй жинхэнэ бор зүрхээр явж байгаа хүмүүс байцгаадаг. Тэ? Тэгэхэд өнөөдөр дэлхийн бүх одоо өндөр хөгжилтэй орнуудыг харахад бид нэг киног орон төсөлдөг. Тэд нар биднэр лөө соёлын товтлогоо хийдэг. Тэ? Тэгэхээр Монгол улс ийм баялаг түүхтэй одоо за энийг нь ч болоо те бид нар энэ хэсэг нэг 3 сая хүн амьдарч байна те өнөөдөр аялалч уучлаар хэдэн хүн Монголд ирдэг вэ? Тэгэхэд киногоор ч аялалч уулчилдаг байхгүй дэлхийн хүн танилцдаг. Тэг өнөөдөр энэ киноны бодлогыг авч гарч ирж байна те энэ ч надад талархалтай биш те энэ ч миний салбар би энэ салбарт 22 жил зүтгэж байна. Гэл мэтчлэн одоо энэ нэг хоёр дараалал нь дэмдсэн намтаа бол сэтгэл хангалуун байгаа юм байна. Цаашдаа бол сэтгэл хангалуун байх юм байна те. Ер нь хэлсэндээ байдаг хүмүүстэй их сэтгэл хангалуун байдаг байх л та. Ер нь ирчүүд бол те. Ир хүний заавал амдгаа байдаг гэж те. Тэр нь таач явах ёс зүй шүү дээ. Ёс зүй л ахгүй энэ чинь. Заа намдгаа байсан цаг үе гэж ярьдаг те. Ер нь эртний үеиг. За ингээд ямарчсан тэгж дүгэн дим байна. Итгэл нэмжлэл нь бол өөрчлөгдөг w гэж байна. Шүтэнцтэй холбоотой асуудал болвол киноны хувьд гээд яриад яваад орчлоо. Соёлын яамтай байлаа гээ. Яг уу бусад боловсролын яамтайгаа нийлээд салаад ингээд олон удаал явсан л та. Ямарсан соёлын асуудал хариуцсан төрийн нэг аппарат бол байсан. Байсаар ирсэн. За соёлын хувь бол их олон жил яригдчихэж одоо батлагдсан. Дараа нь киноны хувь их олон жил яригдчихэж одоо орж ирж байна. Тэрийг бол дэмжиж байгаа гэж ойлголоо таныг те. Киноны хувийг. Киноны хувийн төсөл бол маш их бас их хурлын гишүүд болон кино сонирхогчдын дунд бас хилцүүлэг өрнөсөлтэй энэ киноны хууль ер нь яадаг хууль вэ? Илүү уран бүтээлчтэйгээ ингээд бүр нэг барьсан батсан хүн зуртал үзүүлсэн ийм хууль болчих юм биш үү гэж тий. Тэгээ та бол зүгээр дэмжиж байгаа шалтгаан нь тэр нам биш яг хуулиа бол харсан байгаа юм шүү дээ тий. Одоо хууль нь бидний гар дээр бол бас эрэг байгаа энэ парламент зэгийн юм энэ төр тавигдсан гэсэн бид нар хааж болохгүй. Тэгтээ би өөрөө энэ сал юунд ажлын хэсэгт байсан. Тийм ажлын хэсэгт байсан гэсэн тий. Тэгээд тэр үед бол тэр чинь бас 2 жил өмнө шүү дээ. Тийм. Тэр үед бол бас их хэцүү байсан л да. Тэгээд маш удаан ажиллаад би ч бас ажиллаагүй. Тэгээд тэр хэсэг маань тэр ажлын хэсэг бас татан буугаад тэгээд дахиад ажлын хэсэг байгуулагдаад. Тэгээд их яг одоо хууль гэхээс илүү энэ хууль маань өөрөө одоо журмарх уу юм уу тэ бүгд. Тийм зохицуулт тийм. Зохицуултээ маш нарийн бол биш. Одоо яг тэгүүлэн. Гэхдээ яг ингэдэг бид нарыг одоо киночтой хүсэж байгаа юмнууд ер нь ихэнхэн шингээгээд өгцөн байгаа юм байл. Бид нар бас нэг нэг ерхий сайттай бах Монголын киночд уулзлаа штэ. Тийм юм болох. Тэгэл ер нь тэр мэр нь бол их айтайхан. Гэхдээ ер нь ингээд энэ одоо бас гомдлох гэж байгаа ч юм шиг эсвэл баярлах гэж байгаа шиг юм хэрэг тэнэ л да. 30 жил гэж яриад байна те. Энэ хооронд бол энэ киноны хуультай хуульгүй энэ хит маань бидэд яваад ирээд болцсон юм. Яваад байгаа юм. Тийм. Босад бүх урлагийн салбаруудыг бусдад авах юм бол драмын театр одоо юу гэдэг үгэлтэн театр чуулга дуур драм гэдэг юм тийм ээ. Тэр бүгдээрээ одоо төрсгийнхаа ивэлэр цалин хөлсн төрийн албан хаагчийн юунд ороод ингээд явцгааж идэг. Тэгээ энэ кино бол яг бизнесийн зарчмаар хөгжиж байгаа. Тэгээ энэ киноны энэ дэр нэг юм яг зөвхөн илүүцж яаж магадгүй. Ер нь ингээд манай киночд ингээд харахаар харахгүй л дээ бид нар чи яг лангуун дээрээс өрснөө одоо мөнгө тоолж авдаг хүмүүсийн хувьд. Кино театрын одоо 50-50% буулах хэрэгтэй. Монголын кино бол одоо их тэг гадаад кинонд баг байх хэрэгтэй ч юм уу ингээ хөдөлж гад тийм саналууд орж ирдэг. Бид л тэрний эсрэг байдаг. Энэ өөрөө энэ бидний шинэ нэг театргүй л шүү дээ. Тэг тэрийг бодох юм бол бид нар ч одоо баг 20-д хэлгцтэй том болцсон байж гэн. IMAX театр ороод ирсэн байж. Энэ чинь өөрөө маш зовлонтой хөрөнгө оруулалт байдаг юм байна. Тэр чинь одоо ингээ хүн нэг 60,000 төгрөг төлөөл ингээ тэгвэл хизээ хэрэгж тэр нь бизнесийн ашигэ өгөх юм бүүмэд тий. Тэгэхээр энийг нь хүний говийн бизнесээр бид нар оруулж хуульч тогтоож өгч болохгүй. А зөвөр юу байх ёстой юм болоо гэж би бодохоор бид нар одоо Монголын кино уран бүтээлчд болон энэ кино театр хоёр энэ төр оролцох ямар ч хэрэг байхгүй. Энэ чинь зах зээлийн юугар болно. Яах ёстой вэ гэхээр энэ кино контент гэдэг хоёр юмыг салгаж ойлгох хэрэгтэй. Бид нар контент хийчээд кино театрт гаргаад идэг. Тэгэхээр тэр нь нөгөө Холливуудын кинотой үйлцэлцэхэр алуулаад идэг. Болдгоо. Тэгээ Монголын кино мяа гэдэг. Тэгээ бид нар кино театрын жилд 5 Монгол кино л аваасан. За максимум 10 Монгол кино. Өөрснөө бүр ингэж яг 5-1 дугаралттай тий? Ямар камераар хийсэн байдгийг тий? Ингээд өөрснөө тэнд цензур тавьчиж. Тэгэх юм бол бид нар тэрэнд нь хүрэхийн тулд ажиллах байхгүй. Одоо жишээлбэл одоо гарч байгаа насны ангил нь ямар байх хэвтэй тий? Тэгэж цензур тавих юм бол тэгээс улсаас төр энэ дээр те цензурд нь гэвэл энэ бол бүтэхгүй. Тийм.
бүтэхгүй тий. Таны байр суурийг сонь санагдчихлаа. Одоо тэр сонирхолтой санагдчихсан. Тэр кино дээр бол ингээд яг кино контент гэдэг ялгахын тулд тэр мэрэгжлийн гэдэг нэг юм үүсэн тий. Тэр нэг шалгуур тавих гэж штэ. Тэгээд тэрэнд нь нэгсвэл кино театрыг гаргавал өөрөөр хэлэх юм бол гарах нүхийн ингээд нарийсгаад өгөх юм бол тийшээ чин чадвартай нь гараа явна л гэж штэ. Одоо байгаа түүлд сайн кино бүтээхэд кино контентоо ялахгүй байгаа нь үзэгчдтэй асуудал байна уу? Тэр бүтээж байгаа хүмүүстэй ерөөсөө манай кино салбар өөрөө уран бүтээлчийн киночдоор дутцсан юм уу энэ салбар эсвэл киного хийж чадхаа байцсан юм уу? Манай Монголын кино урлагийн салбарт боловсон хүчний асар том дутагдал байна. За. Манай Монголын киночдтой зохиолч яг кино зохиолч гэдэг мэрэгжэлтэй хүн баг байхгүй шүү. За, зураглаачийн мэрэгжил маш тутамгүй байна. Хазаар харин бид нар тэнэг тохон тоон хөмжрөл сайттай. Тий. За тэгээд одоо мэрэгжлийн тулааны найруулагч гэдэг юм уу тий. Өнөөдөр соёл урлагийн их сургууль гэхдээ киноны тухай нэгч үг бай заадаг. Тий. Яг киноны жүжигчин, театрын жүжигчин хоёр нь асар том ялгаатай мэрэгжил шүү дээ. Мэрэгшин энд. Тэгэхээр энэ тал дээр ч гэсэн асар их дутагдaltaй бид нар. А зүгээр төрөний өөрөө чи хэлж байгаагаар тэр контент кино хоёроо ялгах асуудлын бол одоо ялгараад эхэлж байна. Одоо манай энэ ошуургийн продакшныхын ч юм уу те одоо янз бүрийн жижиг контентууд IPTV, бусад платформуудаар ингээд хоорондоо дээр те хүлээгөө пикчерс дээр ингээд номади пикчерс дээр ингээд ажиллаа шууд IPTV дээр тавигдаад контентын бизнес явж байгаа байхгүй болж байна хүмүүс мөнгөө төлж үзээд. А кино бол ари өөр байх хэвээр. Би бол бас кинонд үнэнч бай гэж боддог. Өндөр бүх одоо контентын бизнес болж байна те Netflix зэрэгэл ингээд гарч ирж байгаа хад би бол кино театртаа үнэнч байх. Зөвхөн театрт кино үздэг. Энэ хэзээч арилахгүй байх гэж бодож байгаа л та. Энэ уран сайхны кино, энэ контент, энэ бол сайн кино, муу кино боллоо гэдгийг мэдээж хэрэг зах зээл тэр үзэгч нь шийдэн шүү дээ. Тэр номер 1 асуулын үзэгч нь тийм. Тэгэхээр бид нэр өөрсдөө урлагийг уран бүтээлийг ойлгохгүй хэмжээд байгаа учраас кино одоо илүү уран бүтээл кино, уран сайхны кино тал руугаа явахгүй байгаа юм болоо та. Хатуухан хэлэхэд өнөөдөр Монголын үзэгчдийн одоо босролын төвшин бас их доогор байгаа бид нарих. Дээрэс нь манай кино уран бүтээлчдийн одоо бас нэг одоо бид нар нэг урлагын төрүүлж алхах хэвээр урлагчин хүн өөрөө одоо эхлээд боловсрч ийж тэ уран бүтээлээ төрөх хэвээр гэдэг энэ асуудал бас их чухал хэмжээнд тавигдах үе дээр ирчээд байна л да. Бид нар одоо юу үзүүлэх вэ гэдэг бол маш чухал болчиход байна. Бид нар одоо үзэгчдийнхээ юу дуртайг нь үзүүлэх гэж ингэж бэлэн хоолыг тавьж өгсөөр байгаад өөрөө гадаадад шагнал авч байгаа кинонуудаа гаргахаар театрт нь үзэхээ байсан. Тэ? Тэгэхээр энэ дээр ч гэсэн бид нар бас бодох хэрэгтэй. Энэ дээр бид нар өөрсдөө хөгжүүлэх хэрэгтэй. Киноны хуулийн дээр одоо ингээ киноны хууль нь гарчсан бол одоо нэг энэ төсөөс тавьчихсан 10 тэрбум төгрөг хөдлөх юм баг юм. Хууль нь гарч иж хөдлөх юм байна. Тэгэхээр энэ нь бол ингээд яг хаа бидэрт бол тийм 10 тэрбум төгрөгч бас хэрэггүй. Тэ. Яг үндэ бол. Монголын зах зээлд одоо ингээд нэг хэдэн төгрөгөөр кино хийгээд хэдэн төгрөгийн ашиг олдог вүлээ. Энэ бол бас хүнд. Маш хүнд та. А зөвөр би энэ киноны хууль гарч ирээ. Тэр 10 тэрбум төгрөг нь хөдөлгөхөр болвол бид нар одоо тэрний 5 хагасан жишээлээ сургалтанд болсон хүчний бэлтгэх зориулагдана гэж байгаа байхгүй. Тэр нь маш шаашаалт. А тэгвэл яаж бэлтгэх вэ гэдэг нь бас учир. 4-5 хүүхдийг сургуульд Америк руу ч юм уу Орос руу ч юм уу сургуульд явуулаад 4-5 болсон хүчнээ хүлээх үү? Эсвэл тэндээс 4-5 сайн болсон хүчин багш нарыг авчираад энэ 40 хүн сурах уу гэдэг асуудал бас чухал. Одоо энэ кино том том фестивалууд хажуудаа дандаа тийм лабудтай байж байгаа шүү дээ. Хүмүүсээ сургаж гаргаж ирж байгаа. Тэндээс л хүмүүсийг авчираад бид нар сурах хэрэгтэй. Тэр хүн болгоо тэрний чинь төлөө хэл сурах гэж хэдэн жилээ зарцуулах юм. Тэгээд тэр хилээ очиод очиод сураад бас хэдэн жил болоод ирэх юм те. Хурдан хөгжиж ивэл бид нар гаднаас маш олон кино хийдэг хүмүүсийг авчирч нэг бас би хэлэх дуртай үлдээ. Бид нар хүний мориор газар төх хэрэгтэй. Тий. Энийг болж хавал энэ дээр төр оролцоо байх хэвээр та бол дэмжиж байгаа. Бусдаар тэр одоо жишээлбэл төр одоо нэг соёлын сайдын яриад байгаа нэг бариад байгаа ганц их олон удаа хэлээд байгаа үг бол энэ Монгол жишээлбэл юм агуу түүхтэй юм соёлтой тий. Энийг нэг ингээ гадагшин сурталчилдаг юмд одоо энэ нэг киноны хуулийг чиглүүлэх хэрэгтэй. Киноны хуулиар дамжуулаад гэх мэтлэн шууд ингээ хэлэх юм бол барыг төсөө өгөөд уран бүтээлчдийн дунд тендер явах юм шүү байга. Тэгээд нэг тэрүүгээр нь ингээд аваад нэг бүтээл гаргаад тэрүүгээр л дэлхийд сурчлах юм болоо та. Ийм боломжтой юу? Боломжгүй шүү. Тийм. Биднэрт боловс өвчин байхгүй шүү. Бид нар одоо мөртэй кино хийхэд л биднэрт
машин дээр тавьдаг карантай камер гэдэг чинь л тий зөрилтэй. Тэгээд тэрийг тулааныг яаж тавих вэ? Тэр нь ямар хамгаалах хэрэгслүүд байдгийг. Тэгээд дээр нь бид нар өнөөдөр ингээд нэг ийм юм байдаг аахгүй юу? Би одоо ингээд Казахстанд киного нээж байна. Би одоо ингээд Японд киного нээж үзлээ. Германд киного нээж үзлээ. Бид нар энэ кино театр гэдэг чинь миний төрөний хэлсээр бидний лангу. Энэ лангуун дээр би ямарч Монголд ч бай хаан ч бай энэ лангуун дээр тавьсан миний бүтээгдэхүүн шууд Холливуудын бүтээгдэхүүнтэй яг ижилхэн үнээр зарагдаад нэг лангуун дээр байж байгаа гэх юм. Тэгэхээр бидний өрсөлдөгч бол Хятад биш, Орос биш. Энэ чинь бидний өрсөлдөгч Холливуд. Тэд нар хитэн төгрөгөөр кино хийж байгаа байлээ. Бидний доллараар кино хийж байгаа байлээ. Бид нар хитэн төгрөгөөр кино хийж байгаа байлээ. Тэгэхээр биднэрт бол одоо яг энэ commercial киноны зах зээл дээр бол асар хэцүү. Бид нэр Marvel-ыг гүйцэх одоо хэмжээнд очтлол маш хол зам туулах хэрэгтэй болж штэ. А бид нар юугаараа энийг хөгжүүлэхээг бид арт киноор хөгжүүлж эхэлнэ. Арт киноор дэлхийн фестивалудад өрсөлдөж тэр нь ашиг олох олохгүй нь хамаагүй. Өнөөдөр тэр Parasite гэдэг киног солонгосчууд хичнээн 15 жил түлхэж чийж Оскар авахулж штэ. Энэ чинь өөрөх нь улс төрийн үндэснийх нь бодлого явж байгаа байхгүй. Өөрөх нь commercial жинхэнэ PR нь тэнд явж штэ. Тэгэхээр бид нар тэхийн тулд яг Казахстан шиг тий Казахстан өнөөдөр Монголыг ялсан нэг хэн дайнда зориулаад Мембала гэдэг кинон дээр монголоос үжигчдээ нөрүүлээд Америкаас найруулагчрыг авчирч зурглаач нь авчирчаад хийж штэ. Тэгж түүхээ гаргаж ирж штэ. Тэгэхэд өнөөдрийн яг би Монголын киноны уран бүтээлчдийг муулаад байгаа юм шиг. Бид нар нөгөө 30 жил апдейт хийгээгүй гай энд гарч ирж байгаа байхгүй. Өнөөдөр бид нар гадаад төгсч ирсэн ганц хоёр хон операторууд ганц төгсөн жүжигчин байна. Тэ? Бид нар яг өөрсдөө хүчээр орох юм бол энэ маш хэцүү. Дэми мөнгө өрсөл ажил болно. Харин бид нар сурсныхаа дараа орох юм бол тэдний боддог хэмжээнд нь очиж сэтгэх сурж ижил хийх байх гэж бодож байна. Тэгээ соёлын эдийн засаг гэж солонгос бол бүр тусдаа тийм бодлоготой шүү дээ, тэ? Яг энэ Parasite чиг жишээлбэл энэ бол асар их тийм хөрөнгө мөнгө зарцуулсан гэхэрэггүй. Тэ? За уран бүтээлчдийн хүс тэгээ техникүүд, графикуд ашигласан байдаг. Жишээлбэл энэ зэргийн ийм зохиолыг хийгээд ийм кино хийж хэмжээнд чадахгүй байх гэдэг бол яг үнэндээ Монголд кино хийж байгаа хүмүүс бол үнэхээр мэрэгжлийн биш гэж шууд хэлж байгаа юм байна шүү дээ. Мэрэгжлийн биш байгаа юм байна, тэ? Мэрэгжлийн найруулагч байна шүү дээ. Чи юу ярьж байна? Тийм. Одоо жишээлбэл Мэрэгжлийн найруулагчийг хар. Сингэндэрж найруулагч. Тэгээ зураглаач нь мургалч нарыг одоо яг жишээлбэл киног уран сайхны кино гэдээ хийчих үнэхээр чадахгүй байна гэдэг дээр бид нар чаддаг бол одоо бас commercial киногоор тэгвэл мөнгө олох нь яасан дэлхий гэсэн. Тэ? Бид нар commercial киноны зах зээл дээр бол жижигхан байна. Дээрэс нь арт ч гэсэн. Арт кино сайн байна бид нар. Одоо жишээлбэл Бямба найруулагч сая Канд киног өрсөлдүүлэхэд хэвтрийн үн гэдэг кино харлаа. Бусанаа шагнал авлаа, тэ? Одоо өшөөнөө одоо энийг дурдах юм бол өшөө олон бас амжилттай явж байгаа бид нар. Тийм гэргийн кино ба тийм. Тийм гэргийн сайн байна тийм. Одоо сайн кинонд гарч ирж байна. Аа commercially одоо кино гэдэг бол өөр өөд юм байна л да. Байна л да. Тэр зах зээл шал өөр. Хийцэн ч өөр байх. Хийцэн ч өөр байна. Аа нэг за энийг дараа ярь. Одоо ярьцгалт хэсэ. Уу яг энэ бол зөвхөн мэдээллийн чанартай юм л да. Ер нь за. Бид нар нөгөө одоо дөрвөн үзэгчдийн боловсрал гэдэг юм байна шүү дээ. Тэгэхээр надад нэг Казахстаны нэг тэрбумтан тэр киноны Казахстаны бүхэл кино театруудыг бацдаг нэг нөхөр киногоо нээлтээд очиод ярьж байгаа юм. Амраа ингээд одоо ятуу буур орнууд, хөгжиж байгаа орнууд одоо энтхэг хятад, Америк ч гэсэн орно. Энэ үзэгчт нь одоо нөгөө нэг үнсгэлжин гэдэг кинонд дуртай байт юм байна л да. Өөрснөө тэрнийхээ дотор орж амьдэрдэг. Тэр баатрынхаа дүрээр нэг цаг 30 минут тэр өрөөнд сууж, тэргээр бахархдаг ч юм. А гэтэл нэг өндөр хөгжилтэй амьдралын түвшин өндөр боломжтой газрын одоо энэ баруун Европ те одоо тэр хүмүүс чинь тийм юм итгэхэ болсон хумсрын түвшин өөрөө шүү дээ мэдлэг боловсрал өөр хүмүүс чинь тэнд ягаад арт кино хөгжөөд байгаа вэ гэдэг чи яг эндэ байдаг аа. Тэгэхээр бид нар ч гэсэн одоо манай Монголын дээр үеийн кинонд сайн гэдэг энэ ч аюу мундаг арт кинонууд байсан баг. Тэр говийн зэрэгэл тэр моторын дуу гэдэг чи мундаг арт кинонууд танирууны үүж явна. Танирууны үүж явна гэдэг юм те. Тэгэхээр бид нар тэр үеийн үзэгч бол дээд босрал ихэнх нь дээд босралтай. Тэ одоо ингээд өөр нийгэм байсан. Сонгодгуудыг уншиж байсан. Сонгодгуудыг уншиж бидний 10 жилийн номдэр хүртэл дандаа сонгодгууд байсан. Тэгэхээр тэр хэмжээг нь бид нар энэ хүмүүсийн одоо боловсрал гэхээсээ ухамсарын төвшин үзэгчдийнхээ энийг бид нар л хийн. Энэ урлаг нь л хамгийн дөрөнд авчаа. Тийм тийм уран бүтээлчд нь дандангаараа хийн. Үг үйлдэл. Бид нар өөрсдөө илүү сайн боловсруулах хэрэгтэй. Боловсруулах хэрэгтэй болчиход байгаа юм байна. Ийм шаардлага тавигдаад байгаа юм. Манай зах зээлд бол commercial кино хийгээд бол хангалттай ашиг олох өрөн боломжтой тий.
болно шүү дээ. Сая манай одоо 37 дугаар тооч гэхэд ямар өндөр амжилт үзүүлж байна. Өмнөх байтг байдаг. Байтг богд байна тийм. Байтг богд байна. Одоо single ladies 4 5 тийм 3 4 өдөр. Хангалттай өрсөлдөөний хангалттай зах зээл хангалттай зах зээл болон гэрээч гэсэн тийм commercial кино шүү дээ. Эдгээр нэг асуудал тавьдаг л да нэг кино театрт та бол тэр кино театр талаас нь түрүү ярилээ. Яаж ашигхан одоо зардлаа нөхөд ашиг олох гэмээр байдгаа гэж. Кино театруудад их хөшмөлтэй ханддаг. Одоо нөгөө киноных нь хэдэн үеиг авдаг вэ? 50-50 байгаа даа. 50-50 байгаа тийм. Одоо тэгээд гаргасныха төлөө 50% алдна гэдэг бол үнэхээр харамсалтай гэх мэтчлэн байр суурь илэрхийлдэг л дээ. Та энэ төр энэ дэлхийн жишээ шүү дээ. Хаа сайгуул тийм ба. Дэлхийгээрээ 40-60 хүртэл байна. Киногийн өөрчлөлгөө үзүүлээ гаргаж байгаа газар. Тийм энэ чинь өөрснөө ингээд өөрөнгө бид нар нэг сумын клуб дээр очиж байсан кино гаргаагүй шүү дээ. Таван дээр. Энэ чинь 51 дуугардаг IMAX дэлгэц лазер дэлгэцтэй тийм тэр та одоо зориулттай бид нар кино театртай тийм би одоо Монголын кино театр хэрхэн мандж чад хэрхэн унаад одоо хэрхэн боцоо босч байгааг энэ амьдралаараа үзээд явж байгаа хүн. Тийм. Одоо кино театрын хичнээн нь одоо хөвчлэгдээд өөр зориулалтаар ашиглагдаж байгааг бид нар харж байна тийм. Тэгэхээр энэ хүмүүс чинь харин ч энэ цан гэрэлх ажлыг тийм өөрсдийнхөө бизнес болгоод ингээд хийж чад бахарх уу шүү дээ. Бас нэг юм байт юм бэлээ энэ кинон театрууд одоо жишээлбэл одоо том кино театрууд нэрлэдэг яах вэ? Бас энэ тэр нэг кинон гаргаж байгаа. Гаргалтан дээр одоо давтаж тавих тэр цагууд дээр их мэтлэн зөвхөн төлбөр тооцооноос гадна асар их лобби хийх шаардлага үүсдэг. Ер нь энэ кино театрууд киночтойг дээрлэхтэй тангалдаг гэдэг. Тийм байхгүй. Тийм байхгүй. Энэ сайн л кино хэрэгтэй байхгүй. Өдөр 4 үг нэгэнгүүт яг өдрийн цагаар 4 өгчдөг ч гэдэг юм уу. Ингээ бүр ингээд нэг дээрлэхтэй байхгүй шүү дээ. Сайн кино болтгүй. Сайн муугийн тэгэхээр театр тогтоож гинүү. Эхлээд. Үзэгчдийн чиний яг түрүүний хэлдээр үзэгчдийн үзэлтэр байхгүй. Тэр оройны цаг одоо оргил цаг дээр суудлын 50% дүүрэхгүй бол тэг 34% ч дүүрэхгүй бол доошо унагадаг байхгүй. Үнэхээр тийм олон тасалбар зармаар байна шүү дээ. Сайн нэг нь тэр чинь санал болгоч мөнгө шүү дээ. Тэр байгууллага тэр саналаа үнэлмээр шүү дээ. Тэр нэг хэсгийг саналаа. Тэрэнд нь хүрэхгүй бол тэгээд хатмахын сэтгэлийг харж хөл өндөртэй болно гэж нэг байдаг. Тэрэн шиг л болох гэдэг байхгүй. Тэр чинь өөрөө бас бизнесийн байгууллага учраас бизнесийнхэн хуулиар л явагдаж байгаа. Тэгэхэд өнөөдөр ингээд кино театраас буухгүй амжилттай явж байгаа хүчнээ олон төслүүд байна шүү дээ. Тэгэхэд тэгж гомдол гарахгүй шүү дээ. Кино хийхэд төрөм таавал ингээд бүр болсон хүчин гэх мэтчлэн нэг олон сонсогдоод байдгүй байсаар л чинь. Ихэнх киночт маний үлдвүүхээр хөрөнгө мөнгө. Одоо бид нар сайн кино хийхэр мөнгө байдгүй. Тэгээ улсаас дэмждэг. Улсын дэмжлэг үнэхээр хэрэгтэй. Тэгжээж бид нар дэлхийд төрсөлтөн үү гэсэн байр суурь хэлдэг. Та юу гэж боддог? Хөрөнгө мөнгө босгох бол асар хэцүү. Энэ бол үнэн л дээ хөрөнгө. А тэгвэл бид нар олдсон байга баг мөнгөөрөө, байгаа мөнгөөрөө бид нар сайн л кино хэрэгтэй. Тэгээд жилд одоо хувьс энэ социалист нийгэм одоо энэ 30 оноос хойш Норжмагийн зам гэдэг кино гарснаас хойш энэ 90 он хүртэл одоо нэг 250 гаруй кино хийгдсэн гэж ярьдаг байхгүй юу? Тухайд чинь засгаас 4 уран сайхны кино, 6 баримтат киноч гэдэг юм ингээд төлөрсөн төллөөд эдийн засгаас үйд чинь тийм ноормтой байсан. Одоо тэгсэн чинь 90 оноос хойш бид нэр 250 кинотой байж та. Бараг 300 хүрч байна одоо. Жилд 50 кино гарч байна. Мөнгө олдохгүй нь үү? Олдож байгаа байхгүй юу? Хийгээд л энэ тий. А киночд харин бидний нэг том дутагдал байдаг. Бид нар ингээд одоо чамаас мөнгө аваад за манай киног ингээд ивент итгэчихэж. Гэт мөнгө аваад бид нар санхүүгийн сахилга бат маш муутай байдаг. Зарим юм хөрхгүй мөрхгүйгээс болоод ингээд ундаг талууд дийлэнхэн. Гэхдээ бид нар нөгөө энэ тэнд хүний сүнээс мөнгө гойж явсаар байгаад нөгөө хүмүүс гашаарсан байдаг. Ихэнх нь гашаарсан байдаг. Киночд гойлгочд. Яа тэгвэл төрөөс дэмждэг нь хүн юм чинь. Босгож аваад ахаа хичээгээл наан цаан гүйж яваал. Тэгэл би нэг том найруулагчтай тэгж маргаж исэн. Одоо нугаад яах. Одооны кинонод өдрөө загнасан байхгүй. Тэр үе тэр хүн бол одоо өмнөх нийгмийн үеийн мундаг найруулагч. Тэгээ би хэлс. Таад нэг таа тэгэхэд миний ээж аавын төлсөн татварын мөнгөөр хэдэн кинонуудаа хийжээ. Тэр үед улс продюсер байж. Улс кино театрт гаргадаг. Улс билетийн хөтөл хийж өглөж өгдөг. Бид нар өнөөдөр тэ театрынхаа дүрэлтийг 30% өргөж чадахгүй бол тэгэл мулт. Мөшгөлүүлэл гарч шít. Та нэг компани хаалга нүдэд 5 цас гоож үзээд тэрийг нь буцаад 10 цас болгож өгч үзсэн амьдрал та. Тэг бид нар бол ийм замыг туулж байгаа хөөх. Тэгэхээр энэ хэлж байгаа бол үнэн. А тэгвэл бид нар сургалтанд хүнийг хөгжүүлэхэд ямар ч апдейт хийгээгүй шít. Жинхэнэ өөр энэ нэг
солонгос кино, Америк кино үзэж байгаа л. Тэрийгэ дуурайж палааны тавиал. Тэгэл эхэлж байгаа. Тэгэл тэрийг мичгэрэл явж байгаа. Харин ч 30 жилийн дотор гэхэд бид шинэ Монголын энэ шинэ үеийн түүх асар хурдтай бас хөгжиж байна. Монголч нь авьяастай болохоор. Тэгэд мөнгөгүүдэд одоо таныг их чэрэ хөөцөлдүүлээд киноны төсөв гаргуулж аваад 260 хэдэн сая төгрөг гаргуулж аваад кино хийх юм болов уу гэж. Асуулт гарч иж байгаа байхгүй юу? Ер нь ингээд мөнгөгүүдэд тэгээд одоо сүлдээ бэлэн мөнгө хаанал вэ? Татвар төлөгчдийн мөнгө вэ? Тэгээд хэдэн уран бүтээлчд нь тэгээд тийш очт юм болов уу гэж. Танд одоо заавал тэр төрөөс мөнгө авч кино хийх шаардлага байсан юм. Байлгүй байх юм бэ. За ямар шаардлага? Би одоо энэ Монголын кино урлагт одоо яг энэ амьдралаа ингээд зориулж одоо тий зууцаа холбон явж 22 жил болгохтаа нэг удаа би 2 удаа тендерт оролцож үзсэн. Нэг нь 13 онд соёлын яамтай байхдаа тендерт оролцож үзсэн. А тэгэхэд бол тэр соёлын яам нэг ажилтан бол тендерт нь яллуулаад 30% нь авах гэж байгаа. Тэгээ бид нэр айгаад болж ирсэн. Чадахгүй. Яаж бид нар 450 сая төгрөгийн тендерийн 130 сая нөгөөд тэг байлдан та канаа. Хөрөхгүй юм чи мөнгө. Дээрээс нь ч бид нар тийм нас хол. Хуйл нь тийм байна ч тийм. Хуйл. Журм нь тийм. Журм биш шүү дээ. Тэр хүн хувьдаа авах гэж байгаа юм чи. Ү тийм үү? Тийм. Юу гэж тэр чинь тийм 30% нь өгдөг хөрөнгө. Яг эхлээд энэ чинь концесттэй чинь төстэй юм шиг тийм. Эхлээд нь 30% нөгөө дараа нь хийснийхэн дараа авдаг ч юм уу. Тийм байгаагүй. За энэ удаад бол би тэр одоо энэ одоо яг би энэ хийж байгаа төнтүүлээгээд ажлын нэр нь төнтүүлээ. Ийм киноон Бомбаяр гээд Бом Эрдэнэгээ зохиолч байдаг. Түм Бэрэн Бом Эрдэн. Тэрний төнтүүлээ гэдэг өгүүлэг байдаг. Тэгээ энэ киног би хийхээр одоо би 5 жил одоо энэ кинон дээр ингээд ажиллаж байгаа. Одоо стил ажилласаар л. Тэгээ энэ кино бол энэний үүнд байгаад өөрөө бас тухай ярихгүй болохгүй. Одоо миний хийсэн бүтээлүүд би нэг олон киног би 20-р кинон тоглосон. Дөрөв киноны зохиол бичээ дөрүлэг кино болсон байна. За миний анхны найруулж байгаа кино энэ. Тэгэхэд бол миний уран бүтээл би түрүү нөгөө үзэгчдийн боловсрал ярьсан тийм ээ ухамсарын хайрч. Өнөөдөр бид нэр киногоор хэлэх хэвээр. Миний энэ кинон дотор ямар нэгэн усан хайр болон ямар нэгэн суул инээдтик уран бүтээл нэгч байхгүй гэдэг би бардам хэл. Миний кино дандаа л би энэ нийгэмд хонх болж дуурах чи үргэлэг бодлын улгаач тийм ээ юу хэдэ тэр ихтгэл тийм ээ бүгдээрээ нийгэмд ямар нэгэн би хэлж явах хэвээр. Би ийм уран бүтээл цаашаа юм. Тэг мөнгө олох олохгүй нь олох гоё байна. Олохын тулд хийж байгаа ашигтай байх хэрэгтэй. А тэгвэл би миний уран бүтээлийн тэр гол ухамсар тэр зүйл нь ийшээ гатгах хэрэгтэй. Төнтүүлэг гэдэг кино юуны тухай кино вэ гэхээр намдахгүй нэг авьяас бол агуу хэмзэглэл юм гэж хэлсэн байдаг. Тэгээд миний кино хийх хүсэл мөрөөдөл одоо тэр нэг дотор байгаа гал мал нь ч юм уу юун чи бадрах юм их хэмзэглэл дээр л гарч ирдэг. Төрөөний хийсэн миний тэр гүгхтийн үчиргэлийн эсрэг реклам ч гэсэн би тэр имзэглэлээр л хийж байгаа. Чиний төрөний асуугаад исэн тэр шүдэн зурдаг реклам ч гэсэн миний имзэглэл. Тэгэд энэ имзэглэл дээр би энэ киногоо хийсэн. Энэ кино юуны тухай кино вэ гэхээр өнөөдөр Монголд 2 хүн амын 10% таар сар 300 мянган хагас өнч хөөхтэй. Монголд маш олон эмэгтэйчүүд single mom гэр бүл өртлөгөөс эмэгтэйчүүд байна. 80 мянган. Энэ ингээд харахаар бидний эргэн тойрон нэг тим амьдралаа болгоцсон. Ажлаа хийдэг. Нэг хоёр хүүхэдтэй. Тим эмэгтэйчүүд наран тулаа дүүрэн байна. Хаас айгүй л байна. Тэр хүн чинь эргээд нэг хүнтэй суун. Нэг эрэгтэй хүнтэй суунаад. Тэгэхэд бид нар тэр эмэгтэйгийн хүүхдийг бонус гэж хэлж байгаа байхгүй. Хүний бүхэл бүтэн амьдрал шүү дээ. Бонус. Тэгэд энэ кино бол тэр хүнтэй суух гэж байгаа тэр эрчүүдийг зоригтой байгаа ч л гэж би хэлж байгаа кино. Энийний тухай кино. Тэгээ явж исэн чинь тендер зарлагдчих. Тендер нь өрсөлдлөө авлаа. За энэ кино энэ тендер нь 300 сая төгрөгийн тендер. За тэгээд би энэ киногоо аваа мөнгө аваад киногоо хийгээд дээрэс нь би одоо нэг цүнцний аюуны дэлхийн зүүн олуулсан байгууллагын хүүхдийн хамгаалал ээлж 2 жил ажиллаж байна би. Эндээсээ бас нэг 40 50 мянган доллар дахиж оруулаад. Тэгээд дахиад өөрөөсөө мөнгө оруулаад Би нэг 100 сая төгрөг оруулсан явж байна. Яг л ингэ оруулаад байгаа гэхээр уулын тендерийн залтаар бол энэ мөнгө нь үнийн дүнгээс илүү гарахгүйгээр гэж заасан. А гэтэл бид нар сая энэ киног ингээд үзчихсэн чинь азар бас энэ ковид болоод тэгээ энэ дээр бас нэлээд сайн ухаад. Тэгээ бид нар энэ Локорно фильм фестивал гэж Швейцарийн том фестивал болдог. Тэрний опен дор хөтөлбөрт киногоо одоо ингээд зүгээр хар матаачаар нь явуулж болдог байхгүй бас. Тэгэж явуулсан чинь тэнд нэг 100 Азиас
одоо шилж авсан 10 продюсерын нэгээр нь шалгарч киногоо оруулаад тэндээсээ дахиж шалгараад Ортордамын кино фестивалийн Open Door хөтөлбөрт дахиж шалгараад тэгээд дахиад Франц продюсертай болоод одоо энэ чинь ингээд цаашаа явж штэ. Энийг энэ манаас тэгээд энийг дэлхийн нээлтгийе. Тэгээд дараа нь нөгөө том фестивалуудад оролцохын тулд цаавал дэлхийд нээлтнээс орон нутгаар нээлт хийсэн байх юм бол орж болдгоо байхгүй тэр ихэн хаагчтай. Тэгээд дэлхийн нээлт хийгээд тэгээд бид нар чинь тэндэр чинь одоо дэлхийд гарах гэж байгаа киног чинь бид нар одоо үснэ тендерийн баримтчин дээр чинь киногоо тэдэр хугацаанд бэлэн болгоод ингээд яа гэдэг үүрэг хүлээгээг юм. Одоо яг тэр үүрэг нь байсан. Тэгээ одоо энэ ковид болоод бид нар чинь ингээд юуч зураг морг авах юм авах ажил бүгдэр зогсож байгаа юм чинь. Бүгдэр л зогслоо шүү дээ чинь. Уулзаж болохгүй. Карантинлээд эдэн сар карантинлээдөө. Харин тэр хооронд бид нар энэ сошиалараа бас сайн ажил хийгээд. Тэгээд бид нар одоо тэр нэг сэтгүүлч юунд энэний талаар чинь тэр юу гэсэн шүү дээ. Нөө яамн мэдгэл гаргасан шүү дээ. Сонд дэр нэг том юу гарцсан байлээ. Гэр бүл залуучдын газраас тэр хүмүүс юу гэсэн тэр зориулж энэ тэргээг үгүй тайлбар өгсөн байлээ. Зүгээр тэрэнд хэрэггүй. Тэгсэн дээр сэтгүүлчийн асууж байгаа нь одоо 50 60 сая төгрөгөөр юм кино хийдэг ээ. Та одоо ингээд 300 сая төгрөгөөр одоо кино хийлгсэн байна гэд. Тэгчихэж байгаа. Тэрийг бол би жоохон тэрэнд би нэг жоохон гомдсон. Одоо бид нар нэг Эрдэнтений даргын сандлын үнээр бид нар кино хийж бас болохгүй шүү дээ энэ чинь. Тэ? Бид нар одоо дэлхийд өрсөлдөх гэж байгаа кино хийж байна. Тэ тэрний чинь дуу, пост продакшн, өнгө шүүлт юу гэдэг юм. Бид нар би Америкаас зурглаач авчирсан юм. Америкаас дууныхаа инженерийг авчирсан. Бас тэгж зурга авсан кино. Тэгээд хамгийн одоо тэдэр сэтгүүлч ингээд олонний танд маш буруу ойлголт өгч байгаа юм. Манай тэгээ бас судлах хэрэгтэй шүү дээ. Бид нар чи яаж бас энэ салбарт яваад өчөө үзээд байгаа билээ. Хамгийн сүүлийн single ladies 4 тэр бүм 200 сая хэрэгцсэн кино. Тэ? Тэгж хийдэг. Одоо тэгдэг болцсон. Тэгэхээр бид нар миний мөнгө хүрэхгүй байна. Би одоо стил хөрөнгө оруулалт шаагаал явж байна. Би одоо бас Монголын киног бас Кан ман гэдээ дуурж илээ манай тэр продюсер. Амнаас тэр чинь хүн чинь бас ингээ хичээнэ үсттэй. Нэрээ тэрд нь өрчтөхгүй. Бид нарт одоо юм болоо сууж байхгүй. Миний мөнгө тулцаа одоо би энэс илүү чадахгүйгээ суугаадах чинь бас. Тэгвэл нөгөө 260 эдэн сая дээр чинь нэмэгдэх нь та өөрөө 100 хийлээ. Тэгээ гадна дотныгээд ингээд бас нэг 500 600 саяын. Өө бүр 800 руу гарна манах. Тийм үү. Бүр тэр юм уу морчмор болох нь. Тэгээ кино ол одоо бэлэн болоог байгаа юм байна. Явж л байгаа юм. Одоо бид нар Берлинал гэдэг энэ том кино фестивал болдгоо. Тэгээ тэрэндээ бид нар ингээд бас хоцорчлоо. Бас ингээд дутуу. Тэгээд одоо ингээд нэг сараас эхлээл бид нар нэг бүтэн жил фестивал тойрно. Тэрний дараа нь тэгээ энэ киноч угаасаа тэр хүүхд залуучд гэр бүл хүүхд залуучдын газрыг өмч. Тэр газар нь хүлээл гэж өгнө. Нээн. Би одоо энэ Хинтэй аймгийн Оройн суманд очиж хийсэн. Тэр газруудаараа ч гэсэн очиж гаргамаар байна. Эхлээд гадаад та нэгэд Монголд байна. Тийм. Ер нь тийм. Та ер нь тэгдэг тийм. Угаасаа тэгдэг. Ер нь тэгдэг тийм. Тэр нь одоо зорилго нь шалтгаан. Өө би сая шалтгаан нь энэ киноны хувьд бол юу штэ. Кино фестивалд өрсөлтийг дэлхийн кино фестивалд өрсөлтийг гэдэг зорилго бол өөрчлөгдсөн юм л да. Анх нөө тендер төрсөлтснөөс зорилго нь өрсөлдөд ер нь ингэж болох юм байна гэж. Өөрөөр ойлгох байх гэж бодож байна. Энэ олон нийт ойлгох байх гэж бодож байна. Би ямар одоо нэг одоо зүгээр нэг орон нутгийн тий. Наа чи ийм болоо хөрчиж байгаа юм л да. Хамраа найруулгач. За ингээд тендер зарлж байгаа нэг төрлийн байгууллага. Хүүхдийн өчрхөл гэр бүлийн өчрхөлтэй ч холбоотой юм кино хийх яа гэдэг. За ямар ч хэлсэн тгий ихчих чам. Тэр усаас авсан мөнгөөрөө нэг киноны гадагшаа илүү өрсөлдөөнтэй байж болох, илүү ашиг олж болох нэг өөр юм бүтээгдэхүүнээ санхүүжүүлээд авчиж байгаа бол харагдаад байна л да. Одоо илүү ашиг олох, ашигын боловчлаа шүү дээ. Гэтэл нөгөөдөл чинь бол кино фестивалаас ашиг олдог гэж бодоод байгаа юм. Үгүй одоо ингэ дэлхийн зах зээл гаргаад тэгснийхаа нэр хүндээр national оруулах зах зээл гаргана гэж ерөөсөө яриаг шүү дээ. А тийм үү. Дэлхийн кино фестивалуудад өрсөлдөн гэж ярьж байгаа. Өрсөлдөн. Тэнгүүтээ тэр чинь ингээд нааша орж ирэхээр фестивалд өрсөлдсөн кино гэдэг бол бас эн чинь том сурчлага тий. Нэг ашиг олох юм а та дөрөв тавиад байна л гэж би хэлэх гээд байна л да. Асуугаад байна л да. Усын мөнгөөр ашиг олох гэдэг юм уу? Чи энэ киногоо зүгээр эндээ хийгээд гаргаач яа гэдэг юм уу? Энэ хийсэн бүтээл маань дэлхий рүү гарах нь муу гэдэг юм уу? Тэр нэг тендерийнхаа баримтчгийгээ дагаад ингээд явахгүй юм уу? Тэр олсон боломжоор ашиг хийгээд яваад. Энэ сард ч юм уу энийг ингээд нэг юм бантагнуулаад вазаал гаргал гаргаж болж байна. Энэ чинь тийм муу юм уу? Дэлхийд одоо өрсөлдөх эхнийхээ хоёр хаалгыг нээчээ сууж байгаа тийм муу юм. Үгүй энэ зайл биш юм уу? Юу зайл вэ? Хүний мөнгөөр өөртөө мөнгө хийх. Би өөртөө юмсаа мөнгө хийгээгүй шүү дээ. Хийхгүй юм уу? Хийхгүй. Тэгээ яга өөртөө мөнгө хийхгүй юм хөрөнгө оруулаад. Хөрөнгө оруулаад 260-800 сая төгрөгийн хөрөнгө оруулж байгаа гэж шилтгэх нь юу вэ?
Улсын 260 сая төгрөгөөр би бүр аимшигтай зөв кино гэж үзүүлэе гэж байна. За би чам нэг юм тайлбарчих. Би яаж тийм анх их нэртегээ суухтай шүү дээ. Би чамаг баян ядуу, өвчтэй зовлонтой. Тэ баяртай хөөртэй. Ямар ч үед яг энэ өдрийг шиг би чамаг хайрлана гэж тангаргалсан байхгүй. Би бас ажилдаа тэгж тангаргалсан. Би тэгж тултална ажилла хийдэг. Би тэр тийм аман дээр ороод ирсэн шар тусыг хэлээрээ түлхэх тийм тэнэг хүн байх уу? Өнөөдөр Монголоос хэдэн кино дэлхийн фестивалд өрсөлдөж байгаа. Хэдэн шагнал авч байгаа. Би энэ би бас сайн ч муу ч энэ дэлхийн нэг 8 том фестивалаас киногоо өрсөлдүүлээд шагнал авцсан. Тэнд ямар байдгийг мэддэг. Өнөөдөр би энэ 20 хэдэн жил энэ 8 киногоо өрсөлдүүлж шагнал авахтаа би уусаач нэг ч төгрөг аваагүй. Тэгээ би тэр битгээл Холливуудын кино дэлхийн 37-оор 1500 жүжигчнтэй өрсөлдөж дөрөв авахтаач. Тэ? Энэ миний би бас өөрөө төлөө явсан гэж бодож байна. Үгүй. Би энэ улсын төлөө, энэ улсын жүжигчин ямар байдгийг үзүүлэхин төлөө явсан. Тэгэхээр энийг ч гэсэн би хоочдож ус улсаас мөнгө авна. Өшөө сайн тендер зарлах юм бол ямар ч цензур тавьдгийн тэрийн тавьж бид нар авна. Кино хийч чаддаг нь авах ёстой. Өнөөдөр чи нэг совисын нэг оюутан дөнгөж төгсөнгөөтэй улсаас мөнгө аваад тэ ашиг олох гээд яваад байгаа юм шиг юм яриад байна. Тендер чи өрсөлдөөн байдсан шүү дээ. Өрсөлдсөн шүү дээ. Тийм тэгээ та аавна гэж их хэтгэлтэй хэлээ. Яа чадна би? Гишүүгчтэй болохоор юу? Үгүй. Чи тэр гишүүнийг салгаж ойлгох хэрэгтэй. Тэр хүн биш тийм ээ. Өөрийнхөө авьяас чадвар, ихтгэл үнэмшил тэ тэр намын өөрийнх нь боловсон хүчний бодлого юу хэдий. Тэр хүн тэргүүр явж байгаа. А би бол яг өөрийнхөө авьяас чадвараар бас явж байгаа. Тэгэхээр энэ хоёр салбарч бас хоёул өөр. Өөр л дээ. Бид гэхдээ бүр асуучих. Нэгэнд дурцсных. Одоо тэр шүдэнц. Тэр эмэгтэй таагуруу. Таагурын ажлын амжилт хорондоо ямар нэг байдлаар холбоотой юу? Холбогдчихсэн үү? Би чамаг энэ Facebook дээр коммент өчээд байгаа нөхдөдөөс арай толгой өндөр болов гэж бодож чинь ярьсан дорсон. Тэгтэл чи бас амар л доошоо юм асууж. Харин ингэж хүн болгон харж байгаа шүү дээ. Одоо жишээлбэл намдан туслаад, нам нэгчтэн туслаад юм уу арай нэг юм уншдаг. Тэ? Зам шиг юм гой гэсэн юм өмсөн залуу бас тэр нэг ялагдсан намын сумын нэг ороод харахаар Facebook дээр нэг ардалт ардсан намын тогтой нэг нөхрийн Facebook дээр бичээд идэг шиг тийм арай асуух байх гэж бодсон. Яг би хариулъя. Чи юу гэж ингэж тодорхой асуух гэдэг шүү дээ. Чи шүдэн зураад их чигээ одоо ингэж гаргаад яна гэж хэлэх гээд байна уу? Намаг нэг хүн тэгэж хэлж ийсэн. Тэгээ их чигээ шүдэн зураад төрийн нарийн болгосон гэж нэг сайд асан хэлж ийсэн. Ардсан намын. Тэгээ би хэлсэн. Шүдэн зураад төрийн өндөр албан тушаал дээр очитдаг юм бол энэ улсад хууль одоо дүрм төр гэж байгаад яах вэ? Чи одоо төрд ажиллаж байгаа төрийн албан хаагчийн шалгалт гэж нэг юм мэдэн тийм ээ? Би төрийн улс төрийн алба шалгалт өгч байгаа. Тэр бол аимшигтай юм байдаг юм биш үү? Би бас мөсөн хуульд нэг халтмалт сурж исэн. Төгсчихээгүй. Гэхдээ би тэрийг ингээ уншихаар одоо миний толгойлоо хүрхгүй мэл. Энэ нэг төр гэж нэг юм байна шүү дээ. Нэг реклам хийгээл хүн тэгээ гараад ирдэг бол одоо сайхан л. За амраа жижигч байхаа. Энэ хараа гэр бүлсэг одоо таныг бол олон нэвтрүүлэг олон зүйлийг ингээд ярьж байгаа. Та бол их гэр бүлсэг юм баггүй. Шашин шүтлэг гэтэл бишрэлж гисэн. Гэр бүлсэг. Өөрт олдсон боломжоо бусдаага бас хуваалцах. Бусдаа нэг гэр бүлийн гишүүнтэй нэг тусалчиг гэдэг бодол нэг дүүгийнч байтугай төрн. Тим юм төрөөд та зүгээр одоо жишээлбэл энэ ирэх барьж байгаа нам тангалтай туссан та өөртөө чигтэлтэй би хоёр сонголт ялуулж чадсан гэж. А энэ утгаараа зүгээр би танарт туссан юм чи нэг ийм юм гэдэг яриа хийжсэн үү гэж тодорхой асууж байгаа хөөх. Тэрийг одоо тийм юм хийж байгаагүй эсвэл тийм юм гардыма. Ийм л хариулт. Тийм юм миний амьдрал тохиолдсонгүй. Тохиолдсонгүй шаардлага байсангүй. Шаардлага байсан. Жишээлбэл миний их чиг одоо нэг тэгээд өгөөч гэж хэлж байгаагүй. Тэр тэгэх шаардлагагүй өөрөө чадалтай хүн. Тийм. Чадалтай хүн. Тэрийг нь одоо яг нэг айл тийм хоёр мундаг хөх байж болдгоо юм бэ. Одоо жишээлбэл ингээд гэр бүлээрээ энэ төрийг барих гэлээ. А тийм хүмүүс байна. Гэлээ гэл ингээд ядах те. Гэтэл хоёлаа нөгөөдөг чинь нэг татаад байгаа ч юм байхгүй, түлхээд байгаа ч юм байхгүй, өөр өөртөө төстөстэй явдаг жишээнүүд олон байна те. Тэгээ энэ дээр таныг тодорхой хариулт хэлээч. Тий. Би бол их чигээ бол үнэхээр авьяас чадалтай хүн гэж боддог. Тэр над нь миний хэрэг байх ч гоо. А зүгээр нөгөө талдаа бас тэр хүн хэрвээ 20 оны сонгуульд тэр ч юм 12 оны сонгуульд ардсан амд байсан бол би бас яг адилхан хийх ажиллаад хийх л байсан. Уншихал байсан. Өнөөдөр миний найз өнөөдөр энэ 20 оны сонгуульд ардсан амд явж байгаа хүмүүс намайг найзгаа түрээд
явах болов гэж хүмүүс зөндөө хүмүүс гарч үгүй миний ихтгэл үнэмшил тэ өөр газар байна тэрнээс би түрүү хэлсэн чинь би хатам харахын сэтгэлийг харж хөл хөндтэй болохгүй гэж тэ би дуусаал баг өнөөдөр чиний яриад байгаа тэ миний магтан дуулсан ардын нам өнөөдөр ирэх юм бол тэ миний санаанд хүрэхгүй бол би бас дуугарна энэ миний дуурах одоо миний үгийг сонсдог бас нэг төрөө би хэлсэн гол давцсан би ардын намын талдч биш би ардсан намын талдч биш би хүмүүсийн талд байгаа. Би хүмүүсийг хуйлдруулан дагуулсан ч гэж би өөрөө хэлж чадахгүй. Хүмүүс тэнийг биш учраас дүнгээ тавьцаасан байхгүй. Тэдний хашгирч хэлж чадахгүй байгаа зүйлийг би гарч ирж хэлсэн байхгүй. Хүн болгон янз бүрээр л өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлж байна. Чи өнөөдөр энэ дулаан микрофон бариад үзэл бодлоо илэрхийлээ сууж байна. Тэр шиг би бас үзэл бодлоо илэрхийлдэг. Тэр нь хүмүүсийн үзэл бодлоо таарчлтэй. Тэрийг л би хэл гаргаж хэлсэн. Мөнгөгүүр юм хийж Юрен та чадах уу? Чадна шүү дээ. Би хийчлээ шүү дээ зөндөө. Юу хийсэн юм бэ? Би чинь сая кинонд хичнээн хөрөг оруулсан байгааг харж байна. Тэр чинь би хичнээн хөрөг олно гэж энэ кинонд ингэж явж байгаа. Харин тийм. Тэр чинь эхлээд мөнгө өгөө танд ингээд дэмжээ явж шүү дээ. Мөнгөгүйгээр та ер нь юм хийж чадах уу? Чадна. Би сая юу хийх вэ? Ямар төлбөргүйгээр ингэж шийдэл өгдөө хоолоогоо өргөж чадах уу? Зөндөө л ба шүү дээ. Ямар төлбөргүй юу хийсэн? Одоо өөрийгөө магтах юм. Тийм магт. Яг би уран бүтээлч хүний хувьд тэ одоо уран бүтээлч хүний хувьд одоо нийгэмд бас бидний нэг хариуцлага ба штэ бид нар ямар уран бүтээл хийх вэ одоо юуг дуурах вэ би одоо нэтлэн хүмүүс ингэдэг байна одоо жишээлбэл чи ингэж хөдөн сурсан рекламыг маш их онцгойлон авч хилцэж байгаа одоо ярьж штэ тэгэхээр би 19 оны 5 сарын 26-нд фэйсбүүк дээр нэг реклам тавьсан хүүхдийн хүчирхийлэл эсрэг энэний төүц их ширүүн хүүхдтэй тэ тийм энэ яг тэр нэг хүүхдийг нэг одоо хүчирхийлцнийг мэдээ юм дээр гараад. Тийм. Тэгээ би тэрийг сонсоод тэгээ өөр ирэхгүй л одоо олон хүнтэй болохоор ч юм уу тэгэж бодогдд юм байна. Аа. Тэгэл хийж гээ. Хийлээ. Тэрийг ингээд ягаас хийж болохгүй юм байна. Тэ? Дуурж штэ би чадах юмараа л би байна. Тэр нь сайн явахгүй нү. Үгүй тэгэл тавиал ингээд яхад асарч амгаас л моо явж штэ. Тэгээ Улаанбаат бижээр ширлэнэ. Тэгэж тэгэхгүй. Эсвэл бүр аваад өөр дээр пост. Тэгэл одоо би Монголын киночдыг ядуул гэдэг. Би бодлын булгач гэдэг кино хийгээл сая өөх өдрөөр их сайхан тийм үйл явдал боллоо л да. Бид 11 сарын 1-нд жил болгоо ингэ өөх өдр гэдэг төрөмс байгууллагаас ингэ зохиодох тийм өгдөг өдр зохион байгуулдаг байхгүй. Сая 10 жилийн өн болно. Тэгээ тэрэн дээр би 2 жилийн хугаар би бодлын булгач киног хийгээд тэгэд олсон орлогынхоо ихний 7 хоногийнх нь 25 сая төгрөгөөр би 25-дгаас сургалт автобус авч гүйсэн. Мөн тийм үү? Тийм. Тэгэд 25-дгаас сургалт автобусгүйсэн. Аа. Тэр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг зөөдөг автобус байдгүйсэн. Аа. Манай офис яг тэр сургалт тэр хажууд байдгүйсэн. Аа. Нэг айлын хүүхдүүд хөгжлийн бэрхшээлтэй хахад нэг нь ажиллая нэг нь хүүхд таар. Аа. Тэгээ тэрэнд чинь өрхийн 50% байхгүй бол ихэнх гэр хоролд байдаг. Аа. Наашаа сургалт зүрх боломжгүй болж эхэлдэг. Аа. Чадал байсан бол би тэр сургуулийг анги болгонд зурагт аваад өмөр санагч гэсэн төдөө киногоор өстө дэлб шатсан л та. Үнийг манай кинонд тэр үчи одоо хоёрын өмчийн ойлж мойлж гэж инээдтэй юм байдаг байлаа. Тэ? Тэг яг ингэдэ яриад ивэл юм зөндөл бай. Тэр нөө хоёлын ихтгэл өмчлөөр гэдэг та уран бүтээлээ хийдэг гэдэг хариултыг бол хангалттай олон чиллээ. Та нөгөө нэг 12 оны буцаад нөгөө бичлэг рүү хальт ороод гарай. 12 онд хийсэн бичлэг дээр 16 онд хийсэн бичлэг чинь бол би юу хийч вэ гэд тэр арцсан намынхан дотроо хөлөөж илцээд ингээд явдгаа те засаг төрөө унгаадаг гэсэн шүмжилж ирсэн. 16 оноос 20 оны сонгуулийн сурчлагаа чинь бас яг хийж явах үед чинь таны дэмжиж исэн нам чинь бас дотроо хөлөөж илцээд унгааж исэн. Тэр үйл хэмэл таны тэр ихтгэл нэмжлээ гэж бодож явсан юмнаас чинь эсрэг үйлдэлүүд хийсэн. Хүн ихтгэл нэмжлээ зарж болдгүй юм байна л да ер нь. Юу ч зарж болдог гэтэл дотоод ихтгэл нэмжлээ зарж болдоггүй. Сая уран бүтээлчдийн жишээ татгаад Fantastic Production-ийн тэр нэг өөрсдийнхөө ихтгэл нэмжлээсээ болоод нэг киноны сая долларын төсвөөс татгалцлаа гэж байгаа байхгүй. Хичнээн их ашиг боломжтой байсан ч гэсэн өөрсдийнхөө ихтгэл нэмжлийг зөрөхгүй гэж байгаа. Энэ монголчууд бол үнэхээр талархаж баяртай бахархаж хүлээж авч явах шиг байна. Таны ихтгэл нэмжлээс давсан орлого гэж юу байдаг вэ? Надад одоо тийм тохиолдож ирсэн үү гэж асуух гэж байна. Тий, ер нь одоо ингэж шийдэл таны чадах уу гэж асуух гэж байна. Тий, чадахгүй л гэж асуух гэж байна. Байна шүү дээ. Тийм тохиолдол зөндөл байдаг шүү дээ. Одоо жишээлбэл одоо энэ Сэнгэ дөрж гээд найруулагч байдаг. Бид хоёр гэргээ гэдэг киноны төсөл бариад. За. Тэгээд
хятадын зах зээлд гарах санаатай. За. Тэгээд хятад руу явлаа. Өвөр Монгол руу. Тэгээд Насуурт гэж одоо хятадын кино Өвөр Монголын кино үйлдвэрт 50 гаруй жил ажилласан маш мундаг тийм зургийн дарга байлаа л да одоо өнгөрсөн зүйл. Тэгээд Насуурт дахтар очиад зохиол үзүүлэхгүй. Тэгээд тэр олон кино тэр 40 50 жил ажилласан юм чинь киноноос нэр үгийн тоолж уншаал төсөв нь гаргаад ирдэг байхгүй. Наа чи 2 сая долларын кино байна. Өө. Чи яа баасан тавулц. За. Манай Чингис хаан тоглож байна. Тийм. Васах тавулцлаа. За. Тэг Васах зохиол маань их таалагдлаа. Анаач яахгүй юу кино болж. Тэгэд Васах бас нэг баян хүнтэй уулзлаа. За. Тэг тэр баян уулзсан гутай зохиол маань их таалагдлаа. Тэгэд тэр хүн 3 нөхцөл тавьсан байхгүй. За. За би танаа мөнгөөр 3 тэрбум төгрөг 2 сая доллар өгье. Аа. Наад кинод чинь. Аа. Би 3 юм өрчлөө. Нэгэнд нь би гол дүрийг чинь авна. Нөгөөтхөө. Тэр баян. За. Гол дүрийг чинь авна. Тэг би чинь өөрөө бас гол дүртэй тоглох санаатай явж байгаа юм шүү дээ тэр чинь. За 2 сая доллар шүү дээ. За тэвийг лээ. За. Яг би нэг өөрөө өлөгчлөө. За. Өөр нэг бас нэг дайсан талын гол дүр ч юм уу те. Бас нэг талт нь. Хоёр дахь нь би надхны чинь найруулагчийн солино гэж байгаа юм. Сингдорж найруулах гэж байгаа шүү дээ. 3 дахь нь тэр кино чинь нөгөө манай түүхэн кино учраас бид нар мэдээж хятадтайгаа байлдаж байгаа. Нөгөө мен зинтэйг байлдаж байгаа. Та нар энийгэ болж байгаа. Та нарын баруун Монголтойгоо байлдаж байгаа. Тэ? Тэгэхгүй бол наад чи хятадын зах зээл дээр гарахгүй юу гэж бид нар одоо хятадыг ялж байгаа киног хятадын зах зээл дээр гарах юм байна. Тэ Сингдорч бүтээр карманда нэг нэг том салаач үзүүлэл тэгэл бодолт очил нэг шил ярих ууж байгаа л 3 тэрбум 4 сая зэрэг хилэн дээр байлаа гэж энийлдэ сууж. 2 сая доллар санал болгоод. Тэ? Тэгэд цохиолын өрчлөх гэж ирсэн юм байна шүү дээ. Тэр ийм юм бол одоо бид нар ялангуяа одоо энэ өнөөдөр шиг бид нар одоо яг өнөөдөр байгаа монголчууд шиг тийм энэ түүх нь ийм эмзэг цөөхөн хүн амтай геополитикийн хувьд ба ийм байгаа улс бид нар эндээ маш болгоомжтой хандах хэрэгтэй. Тэр битгий хэл миний амбиц бол миний амбиц бол өнөөдөр харт нөө миний тоглосон энгийн тэмээний нөлмс одоо юу гэдэг хадаг шар нохон там нохон орон энэ кинонууд бүгдээрээ зарим нь оскар дэвшсэн кинонууд явж байна тийм үү? Эд нар ч монгол кино биш. Энэ Монголд хийсэн гадаадын кинонууд байхгүй. Хэн мөнгө төлнө? Тэр хөгжмөө сонсдог. Тэр Монгол зургийг авсан герман автортай, герман продакшны хийсэн кино Оскар дэвшиж байгаа. Тэгэхээр миний амбиц өнөөдөр бид нэг техник том төхөөрөмж юм уу? Одоо Түншний төрөний хилдгээр тэ амар кино хийж гарах. Бид монголчууд киногоо хийх гэсэн байхгүй. Би ийм амбицтай хүн. Өнөөдөр ингээд Оскар авцсан дэлхийн газрын зураг дээр орнуудыг ингээд Монгол тэнд гав ганцаарх нь час улаанаар байждаг. Би энэний төлөө явж байгаа. Мэдхгүй аа миний нас гүцэх юм уу мэдхгүй. Гэхдээ энэний суурийг нь бид нар хийж өгсөд. Энд дээр бид нар маш эмзэг өсөд. Өнөөдөр бид нар гадны соёл яг уул уурхаа шиг ухаал аваад өнтөр тэр бүргэдтэй охин. Энийг бид нар өөрснөө хийчих хэрэгтэй байхгүй юу? Тэгээ BBC хийгээл гаргаал өнөөдөр дэлхийн хичнээн шагналт өгч. Тэр хатаг кино гэдэг кино 126 шагналтай. Тэр нь өөр орны кино. Өөр орны хүнд кредит нэрж байгаа. Тэг манай тийм амбицтай хүн байдаг юм ягаад хийдэг юм? Байжтэй байж. Зөв олж хардгүй юм уу? Байлгүй явах юм бэ. Одоо төрөний хэлдэг бямба найруулагч тэр хорлдорж найруулагч, сингдорж найруулагч гэл амбиц байжтэй. За нөгөө төрөний хэлдгээр бид нэр энийг хийхэд бид нар ч бас харилцаа холбоо гэж амар том юм байдаг. За. Одоо тэр Parasite 15 жилийн үр дүн штэ. Тэгэхээр хичнээн хүн Hollywood-ын тэр солонгосын жүжигчд гарч ирж ийж энийг түлхэж өгч дэлхийдээр бид нар ингээд гаргаж киного зарах гэхээр дэлхийн одоо энэ продюсерууд одоо тэр дистрибьюторууд тэр сейлсмен киноны зах зээл дээр ажиллаж байгаа хүмүүс Монгол кино гэж ямар бүтээгдэхүүн бэ гэдгийг мэддэггүй. Жишээлбэл одоо энтэг кино бодолж авах юм бол энтэг киногоо мэдэн штэ дуутай бүжигтэй. Солонгос кино ийм байдаг, Орос кино ийм байдаг, тэ? Америк кино ийм байдаг. Монгол кино гэхээр юу ахваа мэдхгүй. Нэг тараншааны хөөхд эсвэл хөдөө явж байгаа морьтой хүн. 30 жил ингээд бид нар промошн хийцэн юм чаах юм. Тэр энийг бид нэ дэлхий дээр Монгол кино гэж ийм юм байт юм аа. Монголчууд ийм юм хийдэг хүмүүсээ гэдгээ бид нэ өөрсөө их таниулах. Маш их том ажил байгаа байхгүй. Харин тийм. Шууд очиод шагнал авна гэж бол байхгүй шүү. Тийм харин тэрийг хийхэнгүүт нөгөө нэг болсон өчн төрөний юмнад бүгд дутагдлаа. Тийм бидний хэлэх юм бол бодлого. Хумсрын төвшин одоо юу гэх юм одоо боловсрал гэж боловсралч нэг тийм хэрэгтэй биш байна л да яг үнэндээ. Босралтай хүн боловсраа хүн. Өнөөдөр бид нар ингээл 30 жил Монгол улс ингээл хөгжил ярьлаа. Тэ? Боловсрал ярьлаа, хөгжил ярьлаа, уул уурхай ярьлаа. Бид нар огт хүний хөгжлийн тухай яриаг байхгүй. Хүнээ хөгжүүлэх тухай бид нар ерөөсөө яриаг.
тийм үед зам дээр нь зарцаар гар гэл ийм том хашаа татаад байхад даваалга эн чинь нөгөө хүн нь хөгжөөгүй юм л гол одоо үзүүлэлт нь энэ шүү дээ. Тэгвэл хүнээ хөгжүүлэхгүйгээр бид нар хичнээн зам тавиад голд нь хашаа тавиад дав шүү дээ. Одоо бас байдал өөрчлөгдөж байгаа шүү дээ. Харьцангуй бас шинэ залуу юм анаас арай өөр болж байгаа шүү дээ. Өргөлөө ууч. Бас их өргөлөө ярддаг хүн шүү. Айшавар ер нь бас өргөлөө нууц. Ундан дээр нэг хоёр юм ярьчи. Бид нар сэтгэлээ хөдлөхгүй бол үзэж байгаа хүний сэтгэл хөдлөхгүй шүү дээ. Тим учраас өөрсдөө амьд байх хэрэгтэй. Сүнстэй байх хэрэгтэй шүү дээ. Заримдаа нэгнийхээ амийг тасалчих гал үйлдэл үзүүлээд байна уу. Тэр богоон дотор давагдаж руу хутга барьж зарсан үний юм. Чи бүр ийм асах юм. Яхт. Танаа хайртай сосор оромхоо жил өмөрж явсан шүү дээ. Тийм үү? Тий. Тэр яасан юм? Тэр бол яах вэ? Тэгэл ирчүүдийн хооронд зөндөл тийм байх шүү дээ. Манай асшэрөө одоо монголчуудыг одоо бахархуулж тий. Одоо гайхамшигтай алтартай тамирчин. Монголчууд бүгдээрээ дэлхий даяараа бишин шүтдэг. Тэгэл тийм хүн өчүүхэн жижиг алдаанаас болоод шахал тавчльтаас болоод нутагтаа ирээл тэр шарах нь идгэж амжаагүй. Тийм үед одоо хүн тэгэл авиртай хүн тий янз бүрийн сэтгэл хөдлөл гарч ирэн шүү дээ. Тэгэл тэрсөө ахтаа нэг юм болсон л тэгэл би ч одоо тэр 125 кг жинтэй 25 төрүүлсэн сумогийн аврагын доорсон тэгэл амьдрахгүй л үзэн шүү дээ. Юунаас ч айхгүй л баг. Тэгэл төмөрөөр л амьдгарна шүү дээ. Тэгэл байгаа бүхнээр л үзэн шүү дээ. За за тийм болсон. Энийг зүгээр сая гинт нэг ориглуун цаан ярьж ирсэн. Гинт орч ирээд асуучлаа. Тэгээ хоёул өргөжлөл киноныхаа тухай ярь гэж байгаа. Ер нь одоо тэгээд манай киноны хууль маань бол илүү бодлого тал руугаа би зүгээр нөө аж ахуй асуудал чиглэсэн болж байгаа юм байдгийг та бол өөрөө хүлэн зөвшөөрч ин тээ илүү нэг зөвхөн байгаа зохицуултын журам шиг явж байна гэж тэгээд сандаа одоо оруулаад энийг илүү тэр нь боловсон хүчнөөр чиглэсэн хөрөнгө оруулалт санхүүжилтийг шийдэх ч гэдэм юм энэ бодлогын төвчний саналуудыг ер нь та хэлсэн үү хэлж гин үү? Хэлгүй байх юм бэ. Киночд бүгдээр л ярьж байгаа. Жи бүр тэр нөгөө нэг ерхий сайд хөрсөхтэй уулзсан тэр киночтой уулзалт чийхсэн. Сонссон. Тэр аюултай юм болж байгаа. Тэнд чи ерөөсөө ингээл асуудлаар яриад хэлээ л дээ. Нэг шийдэлтэй одоо нэг ингмэр байна, тэгмэр байна шийдэх юм. Тэр бид нар чи нөгөө ерхий сайд хажуугаа байхаа мартцсан бүр босч ирж хоорондоо үзгчэл шүү дээ. Тэгсэн. Бүр ширүүн ширүү болсон. Анхааралтай байгаа. Байгаа юу те. Одоо тэрэн дээр нэлээд өөрчлөлтүүд нэлээ хийгээд чамбаруулах юм байлгүй те. Гэтэл бол нэг айж байгаа юм нь яаж чаг чамтай адилхан байна л да. Айж байгаа юм бас нуухын ахгүй нүдэн сохлоо. Харин тий. Нэг хуйл гаргаж ирээл нэг зарцэл багш дээр нь суугаад ингэ суучвал бас хэцүү. Тий. Тий. Жишээлбэл хяндаг боломж их шиг те. Тий. Киног үзлээд үздэг нэг баг гаргаж ирэх хэцэл нь шүү дээ. Тийм үйл ярьжсэн. Тийм юм л хэцүү шүү дээ. Арчлал та ер нь санал нэгтдэг хэвэрээ юу? Одоо өөрөөс чинь бүрдэж асуумаар санагдав. Зарим байр суурь сонсогдов. Юу та? Арчлал. Арчлалтай. Тий. Арчлал тайртай хэвэрээ юу? Мэдгийч шүү дээ энэ чинь. Чи ардын номыг арчлалгүй ном гэдэг юм уу? Гүү. Зүгээр ингээд төрийн таны одоо ингээд арчлал нийгэмд амьдарч байгаа. Энэ нийгэмд зарим тал дээр ингээд төрийн оролцоо нэг дэмжсэн байр сууриуд гарч ирээд ер нь ингээд нэг бурууг ингээд нэг жоохон бусад руу түлхээд байх шинжтэй болохоор чи таныг нөгөө нэг арчлалын амьд сүнс чинь өөрөө эргчлөө буюу хариуцлага шүү дээ тий. Тэгэхээр энээсээ жоохон хальсан дүгнэлтүүд яваад байгаа. Яг энэ яаж базаж хийч чамд одоо ойлголмаар юм даа. Яг чи яг сэтгүүлч. За танаас би зүгээр ингээ хойлоо төлбөр хийж асуугаад байх шиг байна л да. Арчлалд хайртай юу гэдэг чи одоо юу гэсэн үг юм бэ? Тийм. Хайртай байхгүй юм байна. Аа. Яагаад хайртай? Өнөөдөр би ингээд гарч ирээд дуртай юм хэлж болж байгаа юм шүү дээ. Тийм. Дуртай киногоо хийж болж байгаа юм шүү дээ. Дуртай улс руугаа явж болж байгаа юм шүү дээ. Тэр битээ хэл өөрөө хийсэн киногоор дэлхийн кино эстрадад оролцож байгаа шүү дээ. Аа. Энэ юу юм? Ашиг орж байгаа. Арчлал юм байгаа шүү дээ. Ашиг орлогоо би өөрийгөө бүр хэдэрч хамаагүй үнэлж болж шүү дээ. Аа. Тэ? Аа. Энэ чинь арчлал биш үү? Аа. Тэ? Тэгээ энийг хэн хааж боогод байгаа? Аа. Ямар хүчин энийг хааж боогод байгаа? Харин энийг хөгжүүлэх ёстой. Энийг одоо тордож тойлох ёстой болсод ажиллах хийхгүй байгаа тухай би ярьж байгаа болохоос шүү. Тийм нийгмийн тогтолцоо буруу байна гэж би ерөөсө ярихгүй гэсэн. Монгол улсын ерөнхий сайд өөрөө ямар хэлсэн? Чөлөөт зах зээл гэж байхгүй шууд. Хүн болгон дур дураараа юм идэг цаг өнгөрсөн шүү одоо гэж хэлсэн. Тэр үе таны хажууд шүдэн зоогоог юм уу? Тэр хавьд тэр юуны ямар салбарыг хэлсэн юм болов? Чөлөөт зах зээл гэж байхгүй гэж. Гэхдээ миний салбарыг бол бүхэл салбар орно. Миний салбарт бол киног бол бүр амар мундаг дэмжиж яваад байгаа юм шүү. Та яа зарим үед ингээд сонсохоо хэлж хэлэн штэ. Аа. Уул уурхай зөвсөлт шаардлагатай юм дээр. Өнөөдөр одоо би ийм эдийн засгийн масгийн одоо хүн биш л дээ. Гэхдээ өнөөдөр ингээд карантинлэгдсэн чинь Монгол банкын тушаад байгаа алт
одоо энэ 30 жил байгаагүйгээр ихслээл гэж байна. Тэ? Одоо өөр ямар эрэг зүйлүүд гарч байна. Тэ одоо энийг тооч авах юм бол. Тэр энийг бодож хэлсэн болов. Өнөөдөр би бол усны тухай бол асар их эмзэглэж явдаг. Өнөөдөр бид нэг хичнээн сайхан байранд амьдар, карантинаас бочгоноос ус гарахгүй бол бид нэр тэгээд дуусаа. Тэгэхэд өнөөдөр монголчууд энэ уул уурхай энэ усыг одоо зөө зөксгөө ашиглаж байгаа энэ байдал бол одоо миний хамгийн намайг эмзэглүүлдэг юм энэ. Одоо ингээд тэр заамар маамар, тэр уянг, тэ, тэр сэлэнг, тэр харахад бол бид нар л усны хомсдолд л орно. Би ингээд одоо чи намайг энэ намыг өмөрөө дуграад тань гэж хэлэх гээд байна да. Шүмжлэхгүй юм л да. Шүмжлэх юмнууд нь байж тээ. Байж тээ. Тэгэд би одоо зөрүү дээр шүмжлэх гээд байна уу? Шүмжлэх үед нь шүмжлэх шүү. Тий. Одоо шууд шүмжлэх гээд байгаа санагдчихлаа. Шүмжлэх юм байна. Дургуун үрмэр юм зөндөл байна. Тий. Дургуун үрмэр юм үгүй ядмаар юм байж тээ. Тий. Карм моймсонд 100,000 доллартай нэг новч сууж штэ тэнд. Тий. Тий. Тэр одоо ингээд тэр цагаагийн шидэт байгаа тэр миний киноны үн шиг үнтэй сандал хийж байгаа хүн байна шүү дээ. Юу гэсэн үг юм бэ? Би тэр улсаас авсан киноныхоо мөнгөөр би тэ хүүхдийн сургалтын төлбөрийг төлөөд байгаа юм. Өнөөдөр би соён гэгэрүүлэх гэж явж байна, тэ? Энэ нэг бас Монголоос сурчлах гэж явж байна, тэ? Энэ чинь одоо миний өөрийн хариуц өмнө үрээс үлээс хариуцлага маань явж байна, тэ? Хүсэл зориг мөрөөдөл маань явж байна. Тэгээ энэ чинь хэлэх ёстой газар юм байна, хэлэхгүй зөндөл үгүй байна. Хаан дуурах бай, хизээ дуурах бай. Энэ чинь энэ олон монголчууд ингээд нэг манай нэг юм одоо энэ шүүмжлийн нийгэм болсон байна л та. Тий. Шүүмжлээс тэгээд хүн таалагддаг юм ерөөсөө байхгүй болсон. Аа. Нөгөө муулна зүгээр ах чинь муулна муулахгүй бол цохоогоо муулна гэдэг шиг ингээд муулаад идэг. Тэгээд яг энэ дээр нь бас ингээд нэрмээс болоод байгаа юм. Ирэг юм иймэр шүү дээ бас. Итгэл таахгүй болохоор л тэгж байгаа байх. Уу гэхдээ бас үгүй. Наанта цаанта энэ бас. Одоо таныг бол ус одоо нэг ус төрч биш уран бүтээлч гэт ингээд аауд үзэхээр та ингээд нийгмийн өдөвтэй, улс төрийн үйл ажиллагаа өдөвтэй хийдэг. Киногороо хүртэл ингээд зарим юмыг ухуулаад байгаа юм шиг далд юм явж байгаа. Тэгэхээр бүр жишээ хэлэх үү? Итгэлгээ кинонд дээр чинь нэг авилга авдаг штэ. Тэгсэнд хан дээр нь элбэгт орцгон зураг өгдөг штэ, тэ. Тэр мэтчлээ ингээд урлагаар өөрөө улс төрийн тухайн үйл явц нэг жижиг жижиг үйл явц дээр ингээд уран бүтээлээ ингээд ахаар таныг уран бүтээл хийх юм шиг. 21 оны киноны тухайд Сухбаатарын зураг байсан гэж ярих гэдэг. Тэн элбэг дээр шин зураг багсдаг гэсэн. Тэр үеийн өрхөлөгч нь элбэг дээр шил байсан юм чи. Яах юм бэ? Кино зохиол өстэй гэхдээ тийм. Кино зохиол. Уран сайхны кино шүү дээ тийм шүү дээ. Тийм. Тэгээд одоо хийний зургийг тавих хэрэгтэй. Тийм ингээд им им хийгэнгүүт хүмүүс ингээд шүмжилд юм байл да тав ихнийг. Тэнгүү тав ихнийг шүмжлэнгүү тав ихэн болохоор бид нэр ингээд балбаад ер нь муулаалах ингээд үздэг юм. Аа. Тийм. Мактуулаад байгаад бүр сурчт юм болов уу? Би бол өстэй харин хангалттай мактуулж хангалттай муулалж үздсэн юм шүү дээ. Тэрнээс бол бүр ингээд итгэсэн гэж хэлж болно. Тэрийг бол би тоотгоч. Гэтэл аль салбарт шүмжил сэтгэлгээ гэдэг бол хамгийн түрүүнд хүн төрөлхтөө өөрөө амьд байх юм тулд тэр сэтгэлгээгээ баг хөгжүүлж одоо хичээлийн хөтөлбөр төртөл байдаг шүү дээ. Тэ. Яг би ингэж бодоод байт юм л да. Шүмжилгүй яг. Нэг төгс юм гэж хаана байх вэ? Төгсөн гэж байх юм чи. Хүнээс таалагд бүхэнд бас таалагдна гэж байхгүй шүү дээ. Бид ээж байгаа. Тэ. Миний одоо энэ яриа сууж байгаа ч гэсэн бүхэнд таалагдахгүй. Таалагдахгүй юм чи. Тэг яах юм бэ? Бага маань юм чи. А гэхдээ зөвхөн кино урлагийн салбарт одоо урлагийнхаа ингээд гоншигнод ингээх гээд нь шүү дээ. Яг гоо би ингэж боддтой ингээд хэдэн төгрөг олоод хэдэн нэг кино хийгээд сайн ч юм уу ч ингээд сурж шүү дээ тийч. Шууд сайн кино хийнэ гэж байхгүй төрөмж. Тэгээ ингээд явж яхад нь кино театрт гараад ирэнгүүт нь маргааш нь балбал эхлэхэр хөөхө тэр чинь бас нэг эдийн засаг тэр нэг хинүүр хүнээс авсан хэдэн төгрөгөөр буцааж өгмөрөө шүү дээ тэр нэг кино гэж байгаа хөөхд. Тэг би бүр хэлчихсэн тэр нэг кино поддаг подкастер оч 7 хоногийн дараа муулчаад тэгвэл муу киноч байсан ядаж. Тэ нэг 7 хоног хүн хөлтүүлээд үзгэлдэ. Тэгээ яах вэ? Тэгээд муугаа тэр хүн гэдэг тэргүй мэтгэл юм чинь. Тэгээ сурна шүү дээ энэ чинь. Гарч ирээл одоо тийм супер уран бүтээлч болчихно гэж байхгүй шүү дээ. Тэ тэр нь тэр хавь нь л байгаа юм. Тэрнээс илбэг төрчин зураг байхд шүүмжлэх юм бол тэр хүн өөрөө аль нэгэнд амьдарч байгаа хүн юм. Би аль нийгмийн тухай, аль цаг үеийн тухай кино хийж байгаа юм. Тэр болгоныгоо ингээл хуцсан нохоо болгоруун чолоо шидэл яваад ийн гэж байхгүй шүү дээ. Тэр нэг ойлоо бас нэг юм ориглон зан аварийн тухай ярьсан бас нэг юм өргөчч. За яг хо бодож ирсэн сэдвэс чи өөр юм яриад гэж магадгүй. Гэтэ энэ бас сонирхолтой. Таныг Монголын төр алтан гадс гэдэг өндөр дээд отон медалаар шагнах гэсэн чинь та энийг авахгүй гэх мэтчлэн тий. Төр таныг шагны урамшуулхи хүндэлж явах та нэг өдөөс нэг хүндгэлийг нь үгүй гэсэн хэмээх та юм мэдээлэл бас гарч ирсэн. Алтан гадс танд жижигдэт байна.
ингээд төр маань үнэлж ийн л та тий. Төр гэдэг чинь хий. Тэр хүний нэг алтан газ одон хин тараад юм. Ханаас гардаг тэр одон. Ерөхилэгч. Ерөхилэгч, ерөхилэгч нь тамгийн газраас гардаг. Аа. Тэр хүн намайг үнэлж болно. Аа. Тий. Надад дүн тавьж болно. Аа. Тэрний тавьж байгаа үнэлгээ надад таалагдахгүй гэж бас болно шүү дээ. Их сүгэн. За. Тодруулъя. Чи ингээд гэрийн талгуур амар сайн хийгээл ирлээ л дээ. Аа. Тэ тэгсэн чинь гэрийн талгуур амар сайн ирсэн чинь багш чи хоёр тавьж болч юм даа ямар. Тэ би одоо тав лабар шүү дээ. Тэ. Би гавьяа тавмаар шүү дээ. Тэгэд тэг гавьяа төөхгүй алтан гац өгнө гэдэг бол энэ дээр тийм үү? Таны авах нэгдүгээр тийм. Одоо өгж байгаа бол өгсөн шиг бас өөх хэрэгтэй. Өөрөө өөх хэрэгтэй. Тэ? Шахинж байгаа бол шахинсан шиг шахах хэрэгтэй. Тэрнээс нэг хүний карманд хийлгэж өгж явуулж болохгүй. Тэ? Аа. Тэгэж үл хөндлөж болохгүй шүү дээ. Тэгс юм. Тэ. Хоёрдогт тэр хүнд бас үнэлэгдэх гэж. Тэгээ тийм үнэлгээг нь би авах гэж би ажиллаж амьдэрдэг. Тэгэж би тийм уран бүтээл хийдэг юм биш. Аа. Чи хүнд үгүй явуулсан. Тэ. Арга хэмжээнд. Тэ. Аа. Заага энэс цаашаа ингээд ярихад бол хэдэн он блэ? 13 он. Би Марко Поло тоглож ирсэн. Тэгэл та уралсан юм байна да. Тэгээ би ингэж бодож ирсэн. Заа чи тэрнлөө битгий оруулаа заа. Би чамд итгэл үнэмшлээрээ. Явсан гэдгийг хэлсэн заа дөндөө хариулцсан заа. Энэс илүү би чамд одоо тайлбарлаж чадахгүй. За за. Тэгээ чи энэрүү мушгих юм бол би дахиад ярих гэдэг шүү. За ойлголаа за. Тэгээ хуран бүтээлч хүний хувьд. Тэ би энэ кинон тоглож ирснэгээ би чи дөрөв гавьяат гэлээ. Би гавьяатаа хүн. Өөрөө гавьяа байгуулсан гэж боддог. Монголын киноны 80 жилийн түүхэнд анх удаа болсон үйл явдал тэр. Монгол хүн анх удаа тэр Холливуудын улаан ёсон дээр очиж киноны нээлтэнд орж Монгол дээлтэг алдсан. Тэр үнэхээр тийм. Тэр бол гавьяа гэж боддог би. Би 1500 жүжигчнтэй өрсөлдөж тэр дүрийг авсан. 37 орон оролцоход би Монгол гэдэг улсыг төлөөлж би тэнд оролцсон. Хамгийн гол нь би энэ соёл урлагийн сургуулийн бүтээгдэхүүн байхгүй. Би гадаадад ямар нэгэн сургууль төгсөж хэл сурч ч юм уу тэндээс болсоор эзэмшээгүй. Би яг Монгол улсын соёл урлагийн сургуулийн кино дарамын ангиас гарсан жүжигч юм. Яг тэр хүч чадлаараа олж авсан. Бас гадна дотнод нэг улсад очиж аяг сав угааж, шал угааж ирснийхээ хүчинд нэг алтмалт англи хэлтэй болоод. Тэгээд өөрөө агентлагаа олоод Америк Гонконгт очиж гэрээгээ хийгээд тэгээд өөрийнхөө хүч чадлаар орсон ажил. А тухайн үед би бол нууцш би бодчихсон. Би гавьяа байгуулсан. Нэг бүх дөрвөн бүхтэй барилдаж ирээд гавьяа тамирчин болчиход тэ? Болдог штэ. Надад тэр нь юунд хэрэгтэй байсан гэхээр тухайн үед би яг тэр төрөний ярьсан 200 долларын киног ярьжсэн. Казахстантай кино ярьжсэн, Оростой кино ярьжсэн. Энэ улсууд ч адилхан системтэй улсууд байсан болохоор нэг Монголын нэг жүжигчин биш. Бас нэг хүнтэй ярихад нэг арай өөр төвшөнд очих юм болов уу гэж би бодчихсон. А тэгэнгүүт тэр хүн тийм хандлага гаргасан. Дараа нь бидний тэр аваагүй ч болсон билээ. Дараа нь тэр хүн сонголт өгсөн чинь цаотой гавьяатай ч өгчээ. Тэгээд хоёулаа хамтраад ажиллачихлаа. Оо тийм үү. Энэ юу гэсэн үг юм бэ? Ингиж болохгүй байхгүй. Тийм. Миний амьдрал, миний карьерийн хамгийн оргил зэг нь тэр. Бүх юм шүү дээ. Медал юм уу? Тийм, тийм. Хаашаа. Тийм. Тэгэж хүнийг доромжилж болохгүй. Өнөөдөр урлагийнх нэг муу хилээл идэг, муу хилээл идэг. Тэгсэн мөртлөө сонгууллаа болохоор урдаа барьж явж явчаад тэгээд нэг хитэн ингэртэн тэмдэг өгдөг. Тэ? Ингиж доромжилж болохгүй. Ингиж хавтгааруулж болохгүй байхгүй. Өнөөдөр миний кино Канд явуул цай. Миний одоо Америкт миний кинонод нээж Nation World Film Festival Япон тэ? Тэнд гавьяат маяат гэж тоодог л байхгүй. Тэнд тийм байхгүй. Зүгээр гавьяа байгуулсан уу гэвэл ямар хүнд энэ чинь ямар шалгуур байдгийг жишээлбэл. Гавьяа байгуулсан. Тэ? Үнтэй хувь нэмэр оруулсан. Би Марко Полод 1 дугаар сезэнд тоглоод 2 дугаар сезэнд нь Цэрэн Болдоос ахвуулаад 100 монгол хүн явсан. Хаалга нээсэн. Өнөөдөр өста чадлаараа авсан ганц хүн нь оноох л байна шүү дээ. Тэ? Ийм байгаа хөх. Тэр хүний үнэлэмж хаана байгаа нь миний асуудал биш байхгүй. Тэрийг би очиж авна гэдэг нь би тэр хүн таалагдахын тулд юм уу эсвэл одоо төр таалагдахын тулд би өөрийгөө гээж болохгүй шүү дээ. Тийм үстэй. Тэр хүн тэрнийх энэ төлөө явсан юм шигэр хүн тэр чандаж болохгүй шүү дээ. Мэдээж төрийн өндөр одон медаль би дуртай байна. Гэтэ би тэгж өгж байгаад нь тэгж ярьж байгаад нь чинь чи миний оронд байсан бол яах вэ?
байхгүй. Тийм байхгүй. Энийг одоо болох хэрэгтэй байхгүй. Ингиж улс төрийн юугаар сонгуулиар гавьяд бол болох л байлаа шүү дээ. Тийм үстэй. Тийм. Ер нь бол тийм байхгүй. Зөв. Би тухайн үед бол сонсчод үнэхээр энэ талаас нь бол бодож байгаа юм байна. Бид нэр ер нь. Тий. Тэгээ яг одоо ингээд ер нь бол одоо ингээд бид нар бодоход манад сэтэд дугаа гэж үжигч ингээд мэдхөөч цогор морины 8 ч ингээд одоо өргөө тэнцэл гэж кинонд дэр гардаг. Тэр хүн л одоо соёлын тэргүүний ажилтан. Найсан хэрдэг юм бол гэдэг л. Тэ тэр хүн чинь л соёлын тэргүүний ажилтан байсан шүү дээ. Тэгээ ер нь тэгээд жүжигчин гэдэг мэргэжлийг одоо эзэмшин гэдэг өөрөө маш том шагнал байдаг. Энэ маш том, энэ хэцүү ажил. Сайн жүжигчин бай гэдэг бол хэцүү ажил. Чи намайг ингээд шүтэнс л гэж. Би шүтэнс гэдэг нэрэндээ дуртай. Тэнд миний нэг дүр. Тэ. Мөнхөрсөөр нөлөөс нэг дүр явж ин тэр. Тэр дүрдээ би хайртай. Хүмүүс шүтэн замаараа гэхээр намайг эмзэглэн гэж бодоод байгаа шүү. Би энд нь дуртай байдаг байхгүй. Би Холливуд амраа гэдэг нэртэй. Тэ. Тавлаа амраа, боолын гэрэний амраа, ямар амраа, тэмэр амраа. Би шүтэн замраа дуртай. Тэвийн дүр штэ энэ. Дүрдээ. Тэгэхээр ихтгэл нэмшээс үүссэн дэр тэ. Тэглгүй яхаа юм бэ? Тий. Өөрийнхөө дотор байсан ихтгэл хүмжлийг цаасан дээр шахаж бичээд гарч ирээд би хүмүүст нөлөөлж чинь гэдэг чинь би зөв явж чинь гэсэн үг шүү дээ. Худлаа юм яриаг байна. Худлаа яриаг. Чи миний рекламуудаас нэг үг гаргаж ирээд эн чинь худлаа байна. Амрах гэдэг баримтгүй юм бол байхгүй л дээ. Тий. Энэ үгнийхээ төлөө би хариуц хүлээв би л. За за баярлалаа. Тав тэр яриа нилээ урт боллоо. Айс. Тэгээд ирж бас янз янзын асуултанд минь төгшөөлгүй хариулсан танд их баярлалаа. Баярлалаа. Тэгээд цаашдын хэрсэнд их баярлалаа. Ажилт нь амжилт төсөө. Нөгөө кино хэзээ бэлэн болох вэ? Одоо аль киног нэрж байна? Нөгөө нэг кино. Тэр киног аа юу? Тэр кино одоо бид нэг сараас эхлээд кино стол дурсаж эхэлнэ дээ. За, нэг сараас. Би тэгж болоод байгаа бас нэг одоо кино бэлэн болцсон. Кино театрт гаргаж болох. Эсгэн одоо ингээд тодорхой байгаа учраас нэг хөрхөн кино нээлт зохион байгуулдаг юм лөө гэж бодоод байгаа. За. Ингээд туссан тэмцэн хүмүүстэй ягаал те. Ийм кино болцсон шүү. Миний нэг юу хийснийг хараач. Энэ маш бас дараа нь кино театрт гарахад бас надад их сайн промошн болж өгж явах шиг байна л да. Тийм. Баяртай. Тэгээд төсөлд нь та бүхэн бол урлагийнхан, урлаг гэдэг та өөрөө хэлсэн. Бүх зүйлийн суурь бол урлаг өөрөө байдаг. Миний сэтгэл санаа, тэгээд оюухан бүх зүйлийн суурь нь урлаг байдаг. Уран бүтээлч та бүхэн энэ юм өмнө маш өндөр хариуцлагатай хүмүүс шүү. Тэгээд амжилт хүсье. Баярлалаа. За. За баярлалаа. Өгчтэй улаан бол ярилцлага өндөрлж байна.